сайн байцгаана уу бүгдээрээ. Арай минь төргийа. Гэт манай 3 удаагийн ээлж онлайн хэлэлцүүлэг эхлэхэд бэлэн болж байна. За энэ удаагийн уулзалт 3 дахь удаага 3 дахь өдөр болгон боёо 5 гаруй өдөр болгон болж байгаа. Энэ удаагийн хэлэлцүүлэг маш сонирхолтой шийдвэр болохоор болж байна. За Монголын спорт болон гадаад харилцаа гэдэг сэдвээр манай уулзалт болно. Энэ уулзалт дөрвөн зочин өрсөн байгаа. Маш сонирхолтой яриулах юм ихтэй, сонсож авах, шингээж авах юм ихтэй дөрвөн зочин оролцсон. За зочдоо эхнээс нь танилцуулъя. Эхний зочин гадаад харилцааны яамны гадаад соёл сурталчилгааны эцсийн дэд захирал Баяр Магна захирал оролцож байна. За хоёр дахь зочин олон улсын уулын спортын холбооны дэд ерөнхийлөгч, Монголын уулчдын үндэсний холбооны дэд ерөнхийлөгч Дол Жаргал хэмээх бүсгүй оролцож байна. За гурав дахь зочин Монголын үндэсний олимпийн хорооны ерөнхий нарийн бичгийн дарга асан. За Монголын спортын гадаад харилцааны 1990 оноос хойш нэвтрүүлгийн тал гэж хэлж болох отхон цагаан Монгол улсын соёлын гавьд отхон цагаан хүрэлцэн оролцож байна. За сүүлийн зочин бол бас биднэрт сонирхолтой өнцгөөс гадаад харилцааг танилцуулах, сонирхолтой бас жишээнүүдийг дурдгуулах хэмээн бизнесмен, спортоос их олон сэдвээр холбогдсон залуу байгаа. Үнэн бүрэн холбогдож байна. Bitmoney гэсэн үүсгэн байгуулагч, Skini Entertainment гэх мэтчлийн хэд хэдэн компаниг бас үүсгэн байгуулсан амжилттай бизнес эрхлэж байгаа. За үнэн бүрэнгээ бас урилга хүлээж авч ирж бидэнтэй яриа өргөнүүлэхээр болсон баярлалаа. За уулзалтын үед одоо бид 5-ын микрофоныг нээгээд эхний 1 цагийн турш бид 5 чөлөөтэй бас өөрсдийнхөө хүрээнд асуудлуудаа ярилцаад дараагийн 30 минут нь микрофоноо чөлөөтэй нээж өмнөх уулзалтуудаар та бүхэн мэдж байгаа гар өргөдөх функцийг ашиглаад асуултаа захиалаад тэгээд асуулт хариултын цаг явагдана. Тэгээд нэг нэгээр нь хүмүүсийг бас их сонирхолтой зүйл ярьж бас гадаад харилцаа, спортын байгууллагын гадаад харилцааг олон өнцгөөс ярьсан тийм уулзалт болно гэж найдаж байна. За яг үндсэн асуултууд эхлэхээс өмнө би бас энэ 3 дахь болгоныхоо тогтмол уулзалтын тухай мэдээллийг хүргэе. За энэ уулзалтыг 6 удаа явуулаад өөрөөр хэлбэл дараа нь 3 удаа явуулаад энэ удаадаа төр зогсоохоор хийж байгаа. Нэг төр завсарлан сар уу 2 сар уу тэрийгээ дараа нь ярилцсан. Тэгээд дараагийн уулзалтуудын сэдвийн саналыг хүлээж авч байгаа. Одоогийн байдлаар нэг 14 сэдвийн санаа гарсан. Бүгдэн дээр нь ямар ч байсан судалгаанууд эхлээд явж байгаа. Тэгэхээр та бүхэн Facebook дээр нэгдсэн групп дээр болон тусдаа ингээд саналаа оруулаад бас чөлөөтэй ярилцаад явж болно. Ямар ч байсан манайх энэ 3 дахь зохион байгуулалтыг багтаа болсон 4 өний бүр 5 өний бүрэлдэхүүнтэй зохион байгуулж байгаа маш сайхан баг байгаа. Тэгээд бас энэ багтаа бас баяр хүргэснээ хэлэхэд. За уулзалтаа эхлээд Баяр Магна захирлаас яриаг нь эхлүүлэе гэж бодож байна. Гадаад харилцааны яамны гадаад соёл сурталчилгааны гадаад сурталчилгааны эцсийн дэд Баяр Магна захирлаас ерөнхийдөө яг одоо Монгол улсын гадаад сурталчилгаанд спортыг эзлэх байр суурь ямар байгаа? Ер нь гадаад харилцаанд спортын эзэлдэг байр суурь, эргээд гадаад харилцааны өнөөгийн нөхцөл байдал, спортын одоо манай байгууллагуудын хөгжилд эзэлдэг байр суурийн тухай сонирхолтой яриа өрнүүлээсэй гэж бодож байна. Мэдээж бид бүхэн мэдж байгаа тамирчид бол талбай дээр бол тэртээдгүй Монголын нэрийг бол хангалттай гаргаж байгаа. Бид бол одоо хоёр орны гүүр болж байгаа маш олон жишээг бол мэднэ. Сумоогоос эхлүүлэл спорт бол өөрөө гадаад сурталчилгаа тал дээр бол байнгын бас том байр суурь эзэлж ирсэн. За харин яг энэ байгууллага талаас ямар шохон байр суурь эзэлж юм. Ер нь спорт тэр чигээр ямар байр суурь эзэлдэг бас та сонирхолтой өнцгөөс ярьж тайлбарлаж бусдад сонирхуулаач гэж хэлье. За баярлалаа хосоо бүгдээрэнд нь орой мэндийг хүргье. Өнөөдөр бас бүгдээрээ бас цаг зав зарцуулаад бүгдээ биенээсээ social distance-тэй байгаа боловч бас social media-гаар бас ингээд уулзаа явж байгаа нь бас энэ цаг үеийн олд юм уу да гэж бодож байна. Би маш товчхон ярив.
sports diplomacy гэдэг ер нь бол diplomacy гэдэг ойлголтыг маш энгийнээр бид нар хоёр юмар өгүүлдэг. Нэг нь болохоор луун, нөгөөх нь болохоор сава буюу одоо stick гэдэг тийм ээ. Энэ хоёроор бид нар diplomacy-г одоо тайлбарладаг. Юу гэхээр нэг бол саваагаараа одоо саваацаар байгаад өөрийнхөө эрхэнд оруулах, өөрийнхөө одоо улс төр байна уу, нийгэм байна уу, өөрийн философи байна уу, тэр болгоныг өвчээр тулгах буюу одоо хатуу хүчний бодлого. Нөгөөх нь болохоор луун одоо хөсөөр байгаад буюу одоо хамгийн зөөлөн хүчээр одоо маш зөөлнөр одоо өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг тэр тухайн үндэстэн ч юм уу тухайн улсаар одоо хийлгэх юм уу одоо гаргуулах тийм хоёр одоо арга байдаг. Нэг нь одоо хатуу хүч вэ, нөгөөх нь зөөлөн хүч гэж. За спорт бол спорт хоолны соёл хоёр бол хамгийн эртний одоо дипломат ёсын хоёр зүйл гэж зүйсээр үзэгддэг. Одоо бид нар ч гэсэн мэднэ олимпийн одоо наадам бол ямар эртний түүхтэй байлаа. Хамгийн анхны олимпийн наадам ч гэсэн үүснэ түүх нь бол тийм 3 хотын дунд олимпийн уулан дээр гараад ер нь спортынхаа наадмыг хийя гэж галж өгсөн байх жишээ. Тэгэхээр спорт бол аргагүй том байр суурь эзэлж байгаа. Тэгээ монголчууд спортынхаа салбарыг яаж за дуун одоо зүгээр байна уу? Зүгээр. Яаж ашиглаж байгаа юм бэ гэж. Бид нар хэд хэдэн жишээ бол мэднэ. Би нэг зураг харуулад болох болсоо. Хэрвээ энэ сайн хайлт гараад за энэ дээр гарахгүй шүү. Хальт профайл зураг гарсан да. Тэгсэн үү? Тийм. 13 он. Таны профайл зураг л хараад байна да. Заалга бол. За энэ зургийг харж байна тий? За одоо харагдаж байна. Бид нар сайн мэдгүй бах 1913 онд Монгол Улсын ерөнхий сайд болсон сайн ноён хаан намнан сүрэн хойшоо төлөөлөгчдийг ахалж явсан байж байгаа. Тэрний дунд нь одоо бие хамгаалагч манай өндөр гонгор хин хоёр Цэрэнбэл гэдэг энэ хоёр том биетэй хоёр хүнийг авч явсан байж байгаа. Тэгээд мэдээж яг тэр үед нь хин түүхэд өгүүлснээр бол өндөр гонгор өөр бие хамгаалагч байгаагүй богд хааны ордонд жасын нэрв бас заан маллагч энэ гэсэн янз бүрийн ажил хийдэг байсан байгаа. Тэгээд энэ хүнийг харсан байгаа. Яагаад тэгэхээр гадна дотныхан байн мэдээж одоо юунд нөрцдөг учраас нүдэнд нөрцдөг учраас энэ хүнийг аваа явъя. Орсуудад бас сонирн байж магадгүй гэж шийдсэн юм шиг байгаа юм л та. Тэгээ авч явсан аргагүй тэгээ хүн болгоны нүдэнд туссан хоёр өндөр Аз нөхөр ингээд бас ингээд нэг уртээ юмсаа яваад ирэхээр аргагүй судаан харагдсан юм шүү. Тэгээ сар гаруй байх хугацаанд бас энэ хоёр чинь зүгээр байхгүй тэр тухайн үедээ театрт нь очиж оройдоо үзв нэг юу яадаг зодог шуудаг өмсөөд Монгол бүхийн гараа твэ шаваа үзүүлдэг хоорондоо барилддаг одоо янз бүрийн бас тийм номер үзүүлж олныг хөгжөөдөг байсан гэж яг юм л та. Тэгээ энэ бол бидний үзэж байгаа бол Монголын одоо улс төрд одоо спорт дипломасиг бас нэг суурийг тавьсан үйл явдал гэж үздэг хардаг. Яагаад гэхээр нэрээ монголчууд чинь тухайн үед ойлголт нь бол Оросуудын ойлголт бол их л намхан тий бүгдээрээ нэг хөдсөндөө өмссөн намхан морьтой нэг тийм урсууд байдаг гэдэг ойлголт давмгаалж ирсэн байж байгаа. Тэгээ ийм өндөр Азтай үтгэл бараг дэлхийн товор 2 м 30 40 санж өндөр ийм хүнийг хараад мэдээж Оросууд их сонирн байсан байж магад. Тэгээ энэ бол их зөв бодлого байсан гэж үзэж байгаа. За дараагийн нэг зураг би болов харуулъя. Энийг бол одоо үеийн Монгол улс зөөлөн сосгийн үний нэг жишээ нь Монгол улсын сони олимпийн аварга Төвшинбаяр аварга маань хамгийн анхны Монгол улсын соёлын элч болоод гэрчлэгийг авсан байж байгаа. Энэ бол бид нар
спортоор Монголыг таниулж байгаа энэ залуучуудыг илч болгоё. Энэ залуучууд бол Монголыг одоо олон таниулах бас нэгэн одоо илчүүд мөн гэсэн тийм аргагүй хүлээн зөвшөөрсөн байж байгаа. За хоёрдугаарт нь хэн байсныг та нар мэдэж байна уу? Санаж байна уу? Тэ мэдээгүй. Хүү хамтлаг байсан. Гохо. Паурагойсэн байгаа. Жараад соёлын илчтэй. Түүнээс 4 хүн бол спорттой холбогдсон байдаг. За саяны 2 Төвшинбаяр авраг 2 байж байгаа. Оюун ухааны спортын одоо ажилтаар нь үзэх юм бол манай Хатанбаатар байна тийм ээ. Оюун ухааны академийн үүсгэн байгуулагч. Хатанбаатар маань одоо хамгийн баг отхон соёлын элчин нэг байгаа. За ийм түүхтэй тэгээд нөгөө нэг юунд байгаа Солонгосын нөгөө нэг Чежу арал дээр Монголын циркчид байдаг штэ. Морин бүржүүлдэг. Тэр тэдний ахлагч одоо үүшин байгуулсан отхон төгсгөл залуу бас соёлын элч болж ирсэн. За ийм учиртай байж байгаа. За үүнээс гадна бид нар бас нэг цоошин зүйлийг харж эхэлсэн нь юу вэ гэхлээр дурж орго болцсон. За энэ бол одоо нөгөө нэг жишт үзэж байгаа хоёр улсын тэргүүнүүдийн хооронд мөс хагалах маш том арга болсон гэж асшор арга маань байснараа тийм ээ. Яг тэгвэл Трамп түрүүхэн жил нь Японд айлчлахдаа сумогийн торгийн барилдааны хамгийн сүүлчийн өдөр ийм барилдааныг үзээд аврагын цомыг нь гарцуулсан тийм ээ. Тэгэхээр энэ сумог бол маш сайн мэддэг байсан байгаа. Тэгээд ер нь асшор аврагыг аваад очсон бол маш зөв тактик болсон байгаа. Тийм ч учраас энэ хоёрын яриа тэр даруй нийлээд яг нөгөө цагаан ордонд уулзаад гарч ирээд нэг хоёулаа нөгөө сэтгүүлчдээр ярилцахтаа дандаа хэлж ирсэн тийм ерөнхийлөгч Монголын ерөнхийлөгчийн багт асшор сумогийн авраг их авраг явж байгаа юм байна. Монголчууд бол дайчин ард түмэн маш бэлдаач энэ үгийг байн хэлж ирсэн байж байгаа. Энэ бол тэгээд маш их олонний сэтгэл хүссэн ийм үйл явдал. Энэ бол одоо спорт дипломасигийн бас нэг хэлбэр гэж би хараад байна. За түүнээс гадна манай тамирчдыг бол ялангуяа одоо Монгол бүх сур харваа энтрийг аялал жуулчлал хөгжүүлэхэд бол байн ашиглаж яадаг те. Тэгээд юм л бол одоо янз бүрийн том баг үзэсгэлэн яамагт одоо хэдэн бүхөөл аваа явдаг. Нөгөө хэд маань очиод зодог шуудгаа байгаа зааланд нь байгаа танхимд нь тэгэл боломжоор бас харуулаад ялангуяа энэ бүхийн манай зодог шуудаа гадаад ихний уулгыг алдуулдаг те нэг бараг хагас нүцгэн шахуу хоёр залуу ир хоорондоо барилдаад тэгээд тэд нар сүрдмээр монголчуудын бас нэг байдаг ойлголтыг эвдсэн те их мундаг шөрмөслөг энэ сайхан залуучуудыг хараа гадныхан бас Монголд ирэх хүсэл их төрдгөө гэж ярьдаг. За нэг иймэрхүү явж ирлээ. Бид нар хэрвээ Монгол улс спортынхныгоо яг энэ дипломат арга хэмжээнд бүрэн дүрэн ашиглаж чадж гинэ гэвэл бид тэр бол хангалттай ажиллаж чадахгүй байгаа гэж би бодож байна. Үүнээс илүүгээр бид нар боломжууд бол асар их байж байгаа. Тэгэхээр тэр тухай та бүхэн дараагийн улсууд ч гэсэн илүү их ярих бах. Спортоор дамжуулаад гадны олон улсууд монголчуудыг мэддэг болсон үнэн. Үүнийг одоо илүү яаж бид нар одоо юу гэдэг жудогийн зөвхөн жудо сонирхчдын хүрээнээс илүү хайлуулах уу, сумо сонирхчдын хүрээнээс илүү хайлуулах уу гэх мэтийн иймэрхүү зүйлүүдийг бид нар ярих бас төлөвлөх хийх цаг нь болсон болов уу гэж би хараад байгаа. Сумог асшор авраг эд мандж яхад бол монголчууд бараг тэр чигээрээ сумог үздэг байсан тийм ээ. Тухайн 15 14 хоног бол тэгэл байнга л үзээстэй байдаг байсан. Гэтэл бид нар өстой Монголын аврагууд маань Монголын сумоочууд маань өстой Японыг байлдан дагуулж байна. Монгол Япончуудыг өстой нэрэ сүгдүүлж ин та гэж бид нар бахархан бардамнан ярьжсэн боловч эцсийн эцэст ялагч нь Япончууд болж таарсан тийм үү. Сумогоор дамжуулаад Японы соёл одоо Монголд асар их түргэн орж ирсэн байж. Сумог одоо үздэг үзэгчдийн тоо ихсэн. Одоо Монголын бүхчүүдээс гадна одоо Японы бүхчүүдийг одоо фэнүүд болцсон шүтэн биширдэгч байд юм асар олон улсууд бий болцсон байх жишээ. Тэгэхээр бид нар яаж эргүүлээд одоо
Монголын спортуудаа экспортлох уу? Гэдэг бас нэг асуудал байгаа. Тэгээ энэ тухай та бүхэн илүү их ярих бах. Тэгээд явцын дунд бүгдээрээ саналаа солилцоо ярих бахаа гэж бодчих. Тэгээд баярлалаа та бүхэн. Баярлалаа. Баяр магнаа захирлаа. Тэгээ ерөнхийдөө бас энэ улс орнуудын харилцаанд хамгийн гол асуудал бол спортын нөгөө зөөлөн хүчээр нөлөөлөх, сэтгэл зүйн нөлөөлөх, хүмүүсийн яг одоо энэ пашн дээр нь тоглодог дөрвөлжийн сэдвүүдээр ярьсан сонирхлын давхцал гэдэг шиг хамгийн эхлээд мөн шаглах үйл ажиллагаанд спорт бол дандаа тэргүүнд нь явж ирсэн. За ер нь яг энэ зөөлөн хүчний бодлого эсвэл спортыг ашигласан маш олон жишээнүүд байдаг л да. Одоо Япон, Хятад, Америкийн хоорондын харилцаа, Куб, Америкийн асуудлыг зөөлсөн гэл гадны гой жишээнүүд байдаг. Монголчууд гэсэн яг тэр төвшөнд бол бас ашиглаж байгаа гэж бодож байна. За тэгээд энэ мусаглах ажлыг дараагийн одоо УЧК үнэн бүрэн захирал бас нэлээд дэлгэрэнгүй яг бизнесийн салбарт яадаг гэдэг арай өөр өнцгөөс бас яриул бас зүгээрэж магадгүй. Тэгээд одоо би микрофоныг отхон цагаан ахад шилжүүлье. Отхон цагаан ах бол яг Монголын спортын гадаад харилцаа сүүлийн 20 жил 30 жил яаж явж ирснийг бол ер нь бол мэдж байгаа. Тэгэхээр ер нь ямар шуухан нөхцөл байдалтай байсан, ер нь спортын гадаад харилцаа ямар одоо төвшөнд явж байв, ямар үр дүнд ингэж голдох одоо гоё дурсамжуудаас бас хуваалцвал зүгээр болов. За баярлалаа. Одоо анх одоо энэ цахим хэлцүүт орж байна. Тэгээд Монголын спортын гадаад харилцаа гэдэг бол одоо манай нийтлэл Монголын тамирчин нүүр царай гэсэн үг. Тэгээд манайх ч одоо 1956 онд Монголын үндэсний олимпиараа байгуулагдаад тэгээд 62 онд олон улсын олимпиараар ирсээд тэгээд анх 1964 оны өвлийн олимпиад эхэлж ороод зуны олимпиад нь ороод тугаа мандуулаад тэгээд олон улсын олимпиараар одоо бүрэн эрэхтэй тийм бүртгэлтэй болоод тэгэхээр манай гадаад харилцааны ажил бол их идэвхжсэн байгаамаа. Тэгээд бодлого тэр олон улсын олимпиараар ирснийхаа дараа манайх бол тэр Ази олимпийн зөвлөлд үндэсний олимпийн хороодын холбоо, Зүүн Азийн наадмын холбоо гэдэг шүүлцүүл байгуулах залбууд ирсээд ингээд юм ч гэсэн бүрэн эрэхт Монгол улс бол ингээд спортын гол байгууллага гишүүн болж тэр шууд хайр. Тэгээд бас зарим олон улсын байгууллагатай манайх чинь тулгын чулууныг тавилцаж хүртэл анх орж ирсэн тийм холбоотой байгаамаа. Тэгээ манай гадаад харилцаа бол ингээд намайг хараа миний ингээд ажилласнаар бол хамгийн анх бол одоо дээр одоо социализмын гадаад харилцаа гэх юм уу да. Тэр үуч анх нөгөө манайх чинь олон улсын олимпиаранд нисээд наадамдаа ороод за тэгээд явж исэн. За тэр үед чинь манай социалист капитализмын зөрчил их байсан учраас зөвлөл бод улс тэргүүтээ улсуудын социалист блок гэж яриад байгаа. Социалист блокийн тэр одоо үйл ажиллагаанд оролцож явдаг байсан. Тэрний бас сайн тал, муу тал нь ч бий. Сайн тал нь бол манайх 1977 онд өөрийн гэсэн олон улсын олимпийн хорооны гишүүнтэй гэ болсон. Монгол болж байгаа бүх арга хэмжээ соц орнуудын спортын удирдлагуудын уулзалт, соц орнуудын спортын сэтгүүлч, спортын сонин хэвлэл мэдээллийн уулзалт гэж бүх оронд ингээд болдог байсан. Та бүхэн ч мэдж байгаа. Тэгээд үүнийг дагаад мөн соц орнуудын спортын том тэмцээнд бол би энийг дэмжиж спорт олимпийн том тамирчид чөлөөжүүдөө боксыг орж иж монголчууд бол тэгж одоо нэг гадаад явдаг байсан үед бол тэгээд манайхан дэлхийн том оддыг их үздэг байсан. За ингээд энэ маягаар явж байгаад манайх бол нэлээд амжилтаа гаргаад 90 он бол хүрсэн. За ингээд зах зээл эхэллээ. Тэгээд Монголын үндэсний олимпийн хороо бол урд нь биеийн тамир спортын зөвлөл гэж нэг хэсэг байсан. Биеийн тамир спортын хороо гэж байсан. Энийн одоо тийм хавсралт маягтай явж исэн. Олимпийн тасгийн дарга нь одоо олимпийн хорооны одоо генсек местэй ч юм уу одоо тэгээд биеийн тамир спортын дарга нь бас давхар олимпийн хорооны ерөнхийлөгчийн үр бүс ч юм одоо энэ хятад бол тийм байх шиг байна. Хойд солонгос тийм байх шиг байна. Миний мэдж байгаа тийм байна лээ ер нь бол тийм гэсэн. За тэгээд 90 онд бол тэгээд нөгөө бүх төрлийн одоо хувьсэл ардчил үүсч манай олимпийн хороо бие даасан тийм статустай олимпийн автоном буюу бие даасан байдлаа хэрэгжүүлж бие даасан үндэсний олимпийн хороо бол гарсан. За эндээс бид нар бол одоо үндэсний олимпийн хороотойгоо шууд харьцаж өөрийн гэсэн бодлого чиглэлээ явуулж тэгээд одоо олимпийн хаартанд авах бүх үүргээ бол одоо хэлцэж эхэлсэн. Тэгээд дээрүүд чинь гадаад харилцааны хилцийн нэг даргатай базуусрын гэдэг герман хэлтэй хүн байсан. Доор нь Франц хэлний совда тэгээд англи хэлтэй цэндөөчөр тонголог гэдэг 4-5 хүн байдаг гэсэн. За тэгээд сүүлдээ хэдэн маань
90 оны ихээс чинь амьдралын шавмаа хөөгөөд тэгээд гадаад дотоодын компанид орсон. Тэгээд энэ ажлыг одоо ингээд авах ажил өөрөөр надад оногцоо. Тэгээд энэ үед бол спорт холбоотойгоо Монгол Үндэсний Олимпиадын гадаад харилцааны бодлого бол нэгдүгээр олон улсын олимпиадын хар түвшнийг баримтлах, олон улсын одоо тэр олимпийн наадам, төв дэлхийн бүсийн наадмуудад баг тамирчтай зохион байгуулж онцгой хэрэг дагуу оролцуулах. Тэгээд спортын өндөр хөвөл спортын холбоотойгоо хамтарч эдний гадаад харилцаанд бол тусалж дэмжиж одоо дэмжлэг үзүүлж ажиллах. За тэгээд үндэсний олимпийн ах トゥ одоо дээрөө тэгж ярьдаг гэсэн дээ. Ах トゥ үндэсний олимпийн хороодтай гадаад харилцаагаа бол хөгжүүлэх. Яг гэвэл том одоо манай Зүүн Азийн бүс бол маш том бүс байгаа юм. Зүүн Азийн бүс бол энэ Азийн 45 орн олимпиад ороход Азийн медалийн бараг 70% нь энэ манай Зүүн Азийн бүс буюу хоёр солонгос, Хятад, Япон ингээд одоо манайх Монгол бас үл нүцэд орно штэ. Монгол ингээд Хонконг, Тайван энэ ингээд орохоор манай Зүүн Азийн бүс бол маш том хүчтэй бүсээр ордог. Энэ бүсийн үндэсний олимпийн хорооттойгоо бол маш нэгтэрч сайн ажиллах тийм ажилтай байна. За гадаад харилцааны хэллэгээр одоо Баяка юу ч хэлж мэдгүй. Ер нь хөгжиж байгаа орны үндэсний олимпийн хорооны гадаад харилцаа бол ер нь жоохон тийм хөлдөн суусан л маягтай. Одоо Монгол ухаанаар тэгж л ажиллах хэрэгтэй гэж би олон жил боддог. Тэгэхээр дандаа улаан цагийн гоогаад тахтай биш. Том үндэсний олимпийн хороотой суралцах, сургах, тэг хамтран хөрөнгө оруулалт тэгээд янз янзын одоо хамтын ажиллагаа тэр орны одоо хамтын ажиллагааны нөөлөгт багтах. Бид хариуд нь бас засалжуулагч одоо хятад өдөр засалжуулагч явуулж ирсэн. Оросд ч манай Якут энэ төвчүүд одоо манай Оросын манай засалжуулагчид явж ажиллаж ирсэн. Гэх мэтчлэн одоо олон төрлийн үйл ажиллагаа бол явуулж ирсэн. Тэгээд Монголын Үндэсний Олимпийн хорооны төр засагтайгаа бол хамтарч ажиллаж ирсэн. Тэгээд янз янзын залжууд спортын хороо, биеийн төр спортын хороо, биеийн төр спортын газар гэх мэтийн байгууллагатай хамтарч ажиллаж. Мөн одоо энэ Байкагийн төрийн спорт дипломасын ярьсан ёсоор бол одоо манайх бол олимпийн наадамд төрийн тэргүүн, засгийн газрын тэргүүнийг оролцуулах мөн төр засгийн айл ерөнхийлөгч тэргүүний айлчлалын үеэр тухайн орнд айлч байгаа спортын асуудлыг хариуцаж зохицуулах, жишээлбэл Лозанд айлчлахад бол одоо ерөнхийлөгчдийн асуудлыг зохицуулах, тэгээ ямар санал хэлэх энэ тэрийг одоо зохицуулах гэх мэтчлэн одоо тийм айлчлалыг бол олимпичуулах үйл ажиллагаанд явдаг. Яг гэвэл тэнд оролцож байгаа ер нь л манай төрийн ажилтан, төрийн одоо зөвшөлтнүүд бол ямар нэгэн спортын холбоотой бол заавал холбоотой ямар нэгэн спортын холбоог бол одоо дэмжсэн заримдаа бол толгойсон ерөнхийлөгч энэ төр нь байдаг. Жишээл одоо манай гадаад харилцааны сайд Гомсооронгой бол 1995 онд болсон Монголын Үндэсний Олимпийн хорооны ерөнхийлөгчийн сонгуульд бол гольфын холбооны ерөнхийлөгчийн чиглэлээр өрсөлдөж байсан. Одоогийн сайд энэ Цагбаатар маань жудогийн одоо том одоо бас сан зүтгэлтэн хуучин байсан сайд продюсер нь бол Монголын буудлын холбоонд зүтгэлж байсан. Гэх мэтчлэн одоо ерөн гадаад харилцааны яам одоо манай улсуудын спорттой яг амиж холбоотой. Тэгээд дөрөвний хэлдгээр тэр гадаад сурчлагаа бүх юмд бол бид олимпийн хороо оролцож төв засгийн удирдлагыг олимпи наадамд явахт нь сайн нөхцөл болцоогоор хангах тийм шаардлагатай байдаг. Гэхдээ төрийн ёслол олимпийн протокол хоёр бол зарим талдаа бол зөрөөтэй. Тийг бол урьдчилан сайн хэлж ингээд тэр лимит одоо бүх тэр одоо болцоо байх тэр зааврын сайн хөрвүүлэх тал дээр бид ихтэй гэж ажилтгаа. За тэгээд манай төрөний хэлснээр спорт бид одоо энэ олимпик хаус гэдэг нэмэг байсан. Яг л үндэсний олимпийн хороод бие даасан тусаар тогтносол юм бол өөрийн гэсэн одоо байр савтаа байх гэсэн асуудлыг бол бид ярилцаад тэгээд энэ бид одоо яг л хандив ах トゥ үндэсний олимпийн хороод болон одоо бидний дээр Азийн олимпийн зөвлөл мөн бусад байгууллагатай хамтарч 2002 онд энэ олимпик хаусаа бол бид барьж дуурал тусгаар олимпийн цагаан өргөтэй болсон. Энэ бол одоо манай олимпийн хөдөлгөөний бас нэг том үе шатны нэг гэж ойлгодог. Тэгээд бид нар гадаад харилцааны гол чухал юм чи одоо олон улсын олимпиадтай хамтран төсөв хөтөлбөр хамруулах олимп болон спорт олимпийн тамирчид болон спортын холбоотой тэтгэмж тэтгэлэг
болон дээдлийн хилцэнтэй төсөв хөтөлбөрүүд бол хамрагдах гэдэг. Олон үйл ажиллагаанд бол олон тамирчин хамрагдсан. За мэдээж бидний манай оргил үйл 2008 оны Олимп. Манайх чинь 28 тамирчин оролцоод 2 алт 2 мөнгөний медаль авсан. Тэгээ олон улсын олимпийн хорооны тэрхлэгт хөтөлбөрт орсон манай 4 тамирчин орсон. Манай багаараа чинь 34 5 дугаар байранд орсон. Их мэдчлээ одоо энэ бүх үзүүлэлтээр Монгол бол одоо 2008 онд бол олон улсын олимпийн хорооны одоо бидний ойлгож байгаа социалист уралдаанд бол нэлээд дээгүүр болж одоо энэ ийм жижиг орон бол одоо олимпийн одоо энэ болцоогоо ингэж өндөр ашиглаж байна гэсэн энэ олон жишээнд бол орж исэн. Энд цаашдаа үргэлжилж манайх бол тэгээд энэ салбартаа ажиллаад бүр нэлээд датцсан. Тэгээд ер нь бид нар юунаас бас нэгэн асуудал бол одоо олон улсын спортын байгууллага, спортын холбоотод Монголын төлөөллийг бол дэмжих, түнд одоо оролцуулах улсуудыг бол олшруулах, олон улсын байгууллагад ажиллах улсуудыг бол бас дэмжиж тэтгэх талаар үдвэл арга хэмжээ авдаг. Сүүлд одоо энэ легионерийн асуудлыг яг одоо энэ бодиттой болж эхэллээ. Манайх легионер авлаа, манайхаас ч хүн авлаа. Энэ дээр бас олимпийн хороо бол харьяалын асуудал дээр их ажилладаг учраас олон улсын олимпийн хороотойгоо маш ажил сүүлийн үед одоо цаг үргэлжлэнээс солигдож байгаа тэр олон дүрм, хууль, одоо иргэншлийн асуудал дээр бас тийм тусдан ажиллахгүй бол энэ дээр бол бас тийм сэдв бол гараад ирсэн байгаамаа. Тэгээд дараа нь одоо олон улсын энэ мэдээллийн хэрэгслэр үйл ажиллагааг сурчлах одоо манай олон улсын олимпийн бүх сайт мэдээлэл дээр ингээд манай мэдээ ингэж явахаар тэр сайтнаас нэгдүгээр төл мэдээг олон гадаад ямар мэдээ хийж байгааг уншиж ингээд харж мэдэх ёстой. Тэндээс олон улсын цогж байгаа ажлаас жишээ авах жишээ мөн бидний мэдээг маш олон гадаадынхан уншиж манай улсын талаар одоо ингээд тийм маш тийм үнэгүй сурчлагаа болж байгаа талаар би олон мэдээ авч ирсэн. Тэгээд Монголоос суралцъя ч гэсэн одоо чи монгол шиг гэж мэдээгээ бичиж байгаа ч гэсэн тийм үндэсний олимпийн хорооны шаардлага тавьж байгаа нь би бол сонсч ирсэн. Мөн Монголд бол олон улсын олимпийн хорооны гишүүд, спорт холбоодын ерөнхийлөгчид, дэлхийн том тамирчдыг урьж авчрах талаар бол ажил зохион. Энэ хүний үг бол маш их тийм нөлөөтэй. Олон улсын олимпийн хорооны ерөнхийлөгч Самранч Монголд ирж ирсэн. Томас Бах ирж ирсэн, Жак Роге ирж ирсэн. Энэ улсууд ингээд Монголд ирээд айлчсаар ингээд цаашдаа одоо бүх Монголын талаар амьд сурчлага болоод ер нь Монголд очих нь зүйтэй саналыг дэмждэг учраас энэ бол одоо бас тийм нөлөө бүхий хоёрын харилцаа, хоёрын сайхан найз байх нь энэ олимпийн ажил явуулахт их тийм төхөмтэй юм уу гэж боддгийм аа. За тэгээд хөндөрлүүд бол их байсан л да. 90-ад онд ч мэдээж одоо жишээлбэл ганцхан бичгийн машин манайд л олимпийн хороонд л байдаг гэсэн. 1992 оны Барселона олимпиад яваад мөнх хоёр маань олимпийн 2 дахь өдөр одоо ингээд олимпийн хөрөл медаль анхны эмэгтэй тэгээд буудлагын хүн авцсан байхад бол манайх Монголоор уцтах гээд уцаар явах газар байхгүй. Монголд бол код байхгүй, карт байхгүй. 92 он ч одоо манайх чинь партнер симтэй байсан. Тэгээд бол дарга маань Москвароо уцтаад Москвад байдаг мяатын төлөөлөгч Сөрөн хорлоо гэж хүн байсан. Тэр хүн рүү уцтаа. Тэр хүн Монгол руу уцтаж тэгээд одоо мөнх хоёр маань олимпийн медаль авсан гэдгийг бол одоо Монгол даяараа мэдэж одоо хэдэн цаг үлээ бараг 1 хоногийн дараа мэдэж бол баярлж ирсэн. Тэгээд ийм цаг үед бол тэгээд Монголын үндэсний олимпийн хорооны гадаад харилцаа бүх үйл ажиллагаа ингээл явагддаг байсан. 94 оны Лили хамрын олимпиад оролцохын тасрах төхөд яг тэгвэл тэнд чинь би одоо нэг шинэ байсан юм аа. Тэгээд нэг олимпийн эрх авах тэмцээн гэдгийг мэддэггүй. Тэр нь гарцсан байсан мэдэхгүй шууд Германд очиод Германаас шууд цаашаага цан төвшөлтөй аваад Лили хамар Норвег явах байсан гэдгийг мэддэггүй. Тэгээд уцтаад яасан чи танд ямар тэмцээнд орж ямар одоо энэ юу болцод хангасан бэ гэсэн юм болцол гэдгсэн. Тэгэхээр тэр ийм олимпич одоо ингээд тийм болцод хангадаг болсон. Хүн болгон орой гэсэн орхоо байцсан гэдэг. Тэрийг би мэддэггүй. Тэгээд уцтаад тэгээд тэр асуудал дээр ингээд очиад тэгээд дараа нь бидний дундаас нэг ганц тамирчин оролцох гэх мэтчлэн одоо ингээд янз янзын үйл ажиллагаа тэгээд нэг тамирчин аваад Лили хамарт очиод тугаа мандуулаад нээлтээс 1 хоног хоцорж очиод тэгээд Монгол руу факс явуулах гэсэн чинь факс гэдэг юм байхгүй. Төв шууданд ганцхан байдаг гэсэн. Тэгээд тэрийг утсаж очиад мөнгө төлөөд тэр термоцаас гэж дээр гараад тим одоо шат дамжлагыг дамжиж гадаад харилцааг хөгжсөн. Тэгээд яг цаг үетэйгээ дамжиж ер нь олимпийн хорооны гадаад харилцаа бол ер нь улсынхаа нэлээд тэргүй өгнөд л явж ирсэн. Хамгийн түрүүний факс тааж болж ирсэн. Тэгээд нэг цаглагын бичгийн машин тааж болж ирсэн. Тэгээд имэйл бүгдээр ингээд төрүүлж явдаг гэсэн хүчин. Тэгээ манай гадаад харилцаа бол олон улс нэлээд сайхан нэр хүндтэй олимпийн хороо маань нэр хүндтэй ингээд сайхан
ажиллаж байгаамаа. За тэгээд ингээд зогсоё доо. Тэгээд дараа нь ярилцлаа орох болох байх тий. Танаас бас одоо манай оролцогч нар ч гэсэн бусдад хэлбэрч нар ч гэсэн асуух асуултууд бол холбогдох байх. Тий. Тэгвэл энэ маш сонирхолтой ярьж одоо бидний энэ төвшөнд хүрэх ажлыг хийсэн ажиллаа сайхан товчгоо танилцуулсанд бас баярлалаа. Ямар ч байсан спортын салбарын гадаад харилцаа гэдэг бол бусад бүх салбарын тэргүү игнэд байсан байж тээ. Ер нь бол тий хэдэн хүн хэцүү үед ч гэсэн. Бас энэ нэг ковид үеэр одоо бид нар жинхэнэ ганц юм мэдлээ шүү дээ тий. Спортгүй л энэ дэлхий одоо яах вэ гэдгийг нь одоо бүх дэлхийд даяараа мэдээж одоо манай спорт техникийг дагаж спортын тэмцээн уралдаан бол эхэлж байна. Тэгээд энэ одоо спорт ямар чухал вэ гэдгийг одоо энэ вирус бас нэг талаараа харуулчлаа. За тэгээд спорт гэдэг бол өөрөө айгүй том систем. Дэлхий дээр одоо байгаа маш том систем байгаа. Энэ системийн одоо хамгийн гол төвд нь байгаа байгууллага нь бол яхаарахгүй олон улсын олимпийн ороо. Энэ байгууллагын системд одоо эзэн ганц байгууллага нь үндэсний олимпийн ороо. Үндэсний олимпийн орооны гадаад харилцаагаар дамжиж энэ олимп гэдэг энэ платформ гэдэг юм уу том системийн одоо гол одоо зүрхэн болсон системээр дамжиж Монголын гадаад харилцаа бол ерөнхийдөө бол явж ирсэн байгаа. За ер нь бүх спорт очиад олимп дээр л уулзаж байгаа дэлхийн спортын. За энэ том систем тэгвэл одоо монголчууд яаж ингэж өөрсдөө төлөөлөлтөө бүр шийдвэр гаргах төвшөнд орох боломжтой юм бэ гэдэг талаар бас хэдүүлээ яриад тэгснээр ямар өгөөж Монгол бас орж ирэх боломжтой юм бэ гэдэг талаар бас цаашаа хаатлахаа яриаг бас өрнүүлэх зүгээр гэж бодож байна. За тэгээд одоогоор ер нь бол Монголд олон улсын спорт холбоонд шийдвэр гаргах төвшөнд одоо байр сууриа эзэлсэн бас багахгүй хүмүүс байна л та. Одоо эхнээс нь дурдвал үндэсний олимпийн орооны тэргуундэд ерөнхийлөгч Бат Түшиг байна. Одоо олон улсын олимпийн орооны маркетингийн комиссийн гишүүн болсон. Олон улсын бадминтоны холбооны гүйцэтгэх зөвлөлийн гишүүн. Хөлбөмбөгийн холбооны ерөнхийлөгч Ганбаатар бол Азийн хөлбөмбөгийн холбооны дэд ерөнхийлөгч байгаа. За Coca-Cola 3/3 саксонгийн холбооны ерөнхийлөгч Мегмар цав олон улсын саксонгийн холбооныхоо 3/3 комиссийн гишүүн бас шийдвэр гаргах бодлогын маш том хүн байна. За тэгээд холбооны шийдвэр ерөнхий наримчгийн дарга бас хөлбөмбөгийн холбооныхоо хөгжлийн хорооны гишүүн бас маш чухал мессен дээр байдаг. За тэгээд Азийн жижигчүүгийн холбооны дэд ерөнхийлөгч Эрдэнэбаатар олон улсын оюутны спортын холбооны ерөнхий санхүүж Баясгалан Азийн паралимпийн орооны гүйцэтгэх зөвлөлийн гишүүн эмэгтэйчүүдийн комиссийн дарга Оюун Бат гэдэг олон хүн бас энэ шийдвэр гаргах төвшөнд оролцож бас Монголын спортын ертөнцөөс бас энэ олон улсын шийдвэр гаргах төвшөнд бол том байр суурь эзэлж байна. Өнөөдөр нэг сонирхолтой зочин өрсөн байгаа нь олон улсын уулын спортын холбооны дэд ерөнхийлөгч хэмээх албан тушаалыг хашиж байгаа. Зол жаргалыг бид өрсөн байгаа. За зол жаргалаас бас одоо яг энэ тухай сонирхолтой асуултууд асууна. Ер нь яг илүү тийм практикл асуултууд асууя гэж бодож байна. Танай холбооны хувьд бол ямар бодлого баримтж вэ? Ер нь яаж явж байгаад энэ олон улсын энэ уулын спорт гэдэг ер нь энэ олон улсын спортын экосистем рүү багтав гэж одоо долоогоос асууя. Долоо бол одоо маш эрчимтэй сүүлийн хэдэн жил ажиллаж уулын спортын холбоонд одоо хөгжүүлж байгаа ийм бүсгүй байгаа. Тэгээд энэ талаас нь илүү асуувал зүгээр болов гэж бодож байна. Нэмээд энэ одоо олон улсын холбоонд өндөр албан тушаалыг эзэлснээр бусаад Монголдоо ямар өгөөж өгч байна вэ гэдэг талаар бас сонирхоод асууя. За баярлалаа асуу. Бас энэ талаараас ярих хуваалцах боломж олгож хүрсэнд бол талархал миний төрөнд илэрхийлмээр байна. За олон улсын холбоо буюу UIAA ийм дэд ерөнхийлөгчийн албан тушаалд очоод би одоо 11 сар гэдэг чинь одоо хагас жил арай өрөөгүй байна. Тэгээ ажиллаа хийгээд дөнгөж эхэлж итэл одоо ковид гараад жоохон пауз авчихсан. Ажиглалтын төвшөнд, судалгааны төвшөнд бол явж байна. За юунаас эхлэх вэ гэвэл асуултнаас эхлэхэд яаж яваад одоо энэ албан тушаал дээр энэ газар очсон бэ гэдэг талаас эхэлье. За анх уулын спортын холбооноос санал тавьсны үндсэн дээр Монголын уулчны үндэсний холбооны дэд ерөнхийлөгчийн албан тушаалыг 2015 онд авч ирсэн. Одоо яг
яг 5 жилийнхаа ойн дээр явж байна. За ингээд анх аваад тухайн спортыг эхлээд судалж үзэхэд бол спорт бол айгүй нарийн онцлогтой. Бусад спортуудыг бодох юм бол маш олон 3 том салбарыг хамарч идэг. Спортоос гадна бол аялал жуулчлал, мөн sustainability буюу тогтвортой хөгжил, даал орчин хамгаалалт талын одоо том салбарыг хамарч идэг юм 3 том салбарыг хамардаг. Олон улсын юм дээр салбарт юу төвшөндөө бол уулын холбоо бол 2 салсан байдгийн. 2006 онд спорт авиралт буюу олимпизма хөөгд явж байгаа competition спортоо хөөгд явж байгаа спорт авиралтын холбоо бол UIA-гээс салсан байгаа. Ингээд өнөөдөр бол уулын спорт бол ерөнхийдөө 2 тишээ салчихсан байж байна. Араас нь одоо UIA-ийн ice climbing буюу мөсөнд авиралтаа одоо олимпиад оруулах гол зорилготой бас олимпизм руу явах уу? Нөгөө тал нь бол recreational буюу одоо уламжлалт авиралт гэдэг маань бол одоо хүн дуртай үедээ явдаг, дуртай үедээ зугаалдаг, эрх чөлөөг эзэлдэг гэсэн ийм философи яваад байдаг уулын спорт дээр. Энэ нь бол аялал жуулчлалтай нэгт холбоотой. Тэгэхээр зарим хүмүүс буюу Европын хуучин одоо холбоотрын төлөөллүүд бол уулын спорт буюу альпинизм, хайкинг энэ төр бол спорт биш гэж бас үздэг. Энэ дээр бас ерөнхийдөө одоогийн төвшин жоохон маргаантай. Зарим нэг хэсэг нь бол ice climbing буюу event oriented буюу тэмцээн уралдаан дээр төвлөрсөн байх хэрэгтэй. Тэгжиж бид нар энэ спортын холбоо, олон улсын спортын холбоо оршин тогтнох ёстой гэж үзэж одоо руу илүү их дэлгэрч байгаа мөсөнд авиралт, спорт авиралт, тэмцээн уралдаан, ивентүүд залуучуудад хандсан юм том арга хэмжээнүүдэд илүү ач холбогдол өгж явах бол зарим нь бол тийм юм биднэрт хэрэггүй гэсэн ингээд иймэрхүү хандлагууд бол яг манай холбоонд дурал байгаа. Энийг бол яг уулын спортын онцлог гэдэг ярих хэмжээнд танаас мэдээлэл чанартай байлээ. За Монголын уулчдын үндэсний холбоо анх бол 1955 онд үүсгэн байгуулагдсан анхны спортын холбоод энийг гэж үздэг юм байлээ. Бүхтэй спортын холбоо. За 2016 онд бол би ажиллаа авснаас хойш энэ холбоо 8 жил чуулгана хийгээгүй байсан учраас одоо шинэ залуу багийг оруулж ирье гэж санаачлаад нэлийн олон залуучуудыг араасаа татаж оруулж энэ холбоог тусаглалыг сайжруулахыг ер нь спортын жишг холбоо шинэ менежментийн арга барилыг хэрэгжүүлэх гэдэг зорилготой эхэлсэн. 2016-аас 2020 оны стратеги төлөвлөгөөндөө бид нэр холбооныхоо эрхэм зорилгыг бол уулын спортыг хөгжүүлэх замаар Монгол улсыг тэд дэлхийд сурталчилна гэдэг нэлээд том амбицтай байсан юм. Энэ нь бол юуны төрөнд бол дэлхийн уулын спортын хөгжилд яагаад Монгол хүмүүсийн оролцоо бас яаж болдгүй гэдэг бас нэг тийм жоохон фантаз нэг талаасаа байсан. Нөгөө талаасаа мэдээж уулын спорт би одоо шинэ төрлүүд бодох юм залуу спорт нэлээд тренд болоод байгаа. Мөсөнд авиралт, спорт авиралтаар Монголын тамирчид одоо олимпиад орох үед нь анхны олимпийн медальтнууд болох бүрэн боломж байна. Яагаад гэвэл бид нар яг одоо нэг гараанаас эхэлж байна гэж үзсэн л дээ. Учир нь бол уулын спорт бол спорт авиралтын салснаас хойш 2016 онд 2020 оны Токиогийн олимпиад спорт авиралт нь бол орхон нь бол батлагдсан байсан. Мөсөнд авиралт бол 2022 оны Бээжингийн өвлийн олимпиад бол орохоор нэлээд хөдөлгөөнтэй байсан. Гэхдээ харамталтай жоохон хаашин татагдсан байж байгаа юм. Тэгэхээр энэ спорт бол ямар залуу спорт вэ? Энийг ямар олон дэлхийн залуучууд ихээр сонирхож байна вэ? Шинэ одоо спортын шинэ тренд урсгал шинэ спорт юм а гэж харсан учраас нэг гараанаас бид нэр эхлэх боломж байна гэж одоо стратеги төлөвлөгөөндөө оруулсан л та. За тэгээд дараагийн ээлжинд бол одоо энэ тамирчдаа яг зөв системийн дагуу яаж хэрхэн бэлтгэх вэ гэдэг одоо мэрэгжил арга зүйн зөвлөгөө гэх юм уу тийм
гар тавхимал одоо сурсан мэдсэн туршлагатай хүн бол Монгол улсад юм бараг байгаагүй. Тэгэхээр энийг хаанаас сурах вэ гэхээр мэдээж бусад улсуудаас сурна. Одоо аль хэдийн одоо галт тэрэг нь хөдөлж ирсэн хөгжөөд нэлийн хол явчихсан тэр улсуудаас сурах нь зөв юм байна гэж олон улсын холбоод руугаа хандж эхэлсэн хамгийн түрүүнд. За тэгээд UIA-гийн сүүлийн 2-3 жилийнх нь membership-ийн асуудал хүртэл хөгжчихсэн юм байсан бол дахиж сэргээгээд email байнгын email-ээр харилцаад утсаар яриад тэгээд гадаад харилцааг нь хоёр албан дээр нь хоёулын дээр нь сэргээгээд за тэгээд хамгийн түрүүнд болох л нөгөө жил болгон уулздаг ерөнхий ассамблей очих л хэвээр байна. Ер нь очичлуул ер нь ямар хүмүүс байдаг, ер нь яаж явдгийг очиж сурах гэдэг зорилготой 2015 оны Сөүл болт ерөнхий ассамблеагаас UIA-ийн ерөнхий ассамблеад оролцож эхэлсэн. Тэнд хүмүүстэй танилцаад асуух асуугаад UIA ямар зарчмаар ажилладаг гэдэг засаглалыг нэлээд судлаад уулзаад түүний үндсэн дээр 16 оныхоо чуулган дээр UIA-гийн засаглалыг ерөнхийдөө бизнесийн засаглалтай холсон тийм корпорацийн түвшний маягийн тийм бүтцийг бид нэр одоо юу гэх юм бэ өргөж авсан гэх юм уу нэвтрүүлсэн гэх юм уу тэр бол яг цэвэр бид нэр өөрсдөө бодож олж одоо туршиж үзсэн тийм бүтэц зохион байгуулсан. За ингээд л ер нь жил болгон л юуны ерөнхий ассамблеад явдаг уулздаг тэнцэнээс ирж байгаа мэдээллүүдийг аль болох авдаг хэрэгжүүлэх гэж хичээдэг судалдаг байсан. Олон улсын холбоотоос бол бид суралцсан бүхэл юмыг анханаас одоо суурийг зөв тавья яг ном журмынхын дагуу авъя гэсэн зорилготой эхэлсэн. За тэгээд энэ хугацаанд явхад бол бусад улсын холбоодод жижиг улсын холбоо гэж онцлогтой байдаг юм байна. Том улсын холбоод бол бас их том бүтцтэй буюу хүчтэй байдаг юм байна. Азийнх нь юм байдаг юм байна. Европынх нь юм байдаг юм байна. Америк нь юм байдаг юм байна гэж бусад улсын холбоотоос нэлээд суралцж эхэлсэн. Ялангуяа хамгийн ойр гэдэг утгаараа улсын холбоо, солонгосын холбоотой бид нэр юу гэдэг төрийн алхахын хэлтгэр хөлтөнд хэлтгэх шиг нэлээд найр тавьж нэг ясаа жоохон ойлгох маягтай ер нь их ойрхон байсан. Тэгээд яагаад тэгэхээр тэр улсын холбоо бол засгийн хэрэгжүүлэгчдийн агентлаг маягтай явдаг. Бараг 100-аад хүний бүтцтэй том прод солонгосын улсын холбоо бол бизнестэйгээ нэлээд уялдсан. Тэгээд нэлээд мөнгөтэй спортын одоо бизнестэй нэлээд уйж тийм санхүүжилтийн асуудлыг аягүй зөвхөн нь айтайхан шийдсэн. Суралцах юмуд их байна. За ингэж явж байгаад энэ төвшөнд одоо юу гэх юм олон улсын холбоо руу нэвтэрч орох ямар боломжууд байна гэж харсан бэ? Спортын манай одоо олон спортын холбоотын адилаар олон улсын холбоо бол яг л нөгөө волонтер бейс буюу сайн дурын үндсэн дээр л ажилладаг. Тэгэхээр хин дуртай одоо чадaltaй гэж өөрийгөө сорихыг хүсэж байгаа. Хин цагаа зарцуулах боломжтой хүмүүс орох бол тийм боломжтой байсан л наа. За одоо ийм позишнод нэгтлээ. Энэ дээр та нар apply хийчихээ гэдэг айн гурлууд ирнэ. Тэгээд эхний ээлжинд би бол мөсөндөө авиралтын хорооны corresponding member буюу сурвалжлагч гишүүн гэх юм уу? Тийм позишн дээр apply хийгээд UIA-ээр орж ийлаа. Тэгээд яг corresponding member болсон бэ гэхээр full member болчихоор нөгөө байнга уулзалтууд нь явах шаардлагатай. General assembly-д байнга яваад байгаа учраас нөгөө уулзалтанд нь дахиж явахын тулд зардал мөнгөнөөс өсвөлээд цаг хугацаанд өсвөлээд тэрхий хариуцлага өөртөө үүрчих юм болов уу гэж ажиглах маягтай corresponding member байдлаар явсан. Тэгээд дараагийн энэчээс банк мэдээлэл авч байгаа. Дараагийн бид энэ холбоонд нэлээд хүчтэй орох бас гол шалтгаан юу болсон бэ гэхээр 15, 16, 17 гээд ингээд Итали, Иран болсон ингээд ерөнхий ассамблеанд асуудлуудыг хараад байхад
зохион байгуулалтыг аягүй уйтгартай байсан. Аягүй шүүмжлэлтэй анзаарсан л да. Ерөнхий асамблеийн зохион байгуулалт нь ямар уйтгартай юм бэ? Очоод ах юм яриад спорт байлангаа тавиад сонсоод тэгэл нөгөө хооронд нэтворкинг хийх гэдэг юм уу? Бусад холбоотыг ингэж хооронд нь танилцуулах, бизнесийн дэмжлэг үзүүлэх, эсвэл юу гэдгийг гишүүн холбоот руугаа хандсан, гишүүнчлэл рүүгээ хандсан юм бодлого юм их муу юм байна да. Бидний хэвчсэн байдлаар ажиглаж хагаад энэнийг ингээд гоё хийж болдгоо юм бах та гэдэг санаачуудыг бас ингээд тэгшүүлж эхэлсэн л дээ. Энийг ингэж гоё хийгээд яа. Тэгээд 2016 оны Италийн Бриксийн болсон ерөнхий ассамблеид дээр бас манай юуны удирдах зөвлөлт бол менежментийн баг ярилцаад ер нь Монголд яагаад энэ ерөнхий ассамблеийг хийж болдгоо юм. Тэр өрсөлдөх юмд өрсөлдөд үзье гэдэг. Тэгээд 16 онд бид бүтэн презентацийн тавиад Монголын одоо гоё байгаль, урлаг, соёл тэ одоо заншил энэ мэдчүүдийг ингээд танилцуулсан презентацийн тавиад тэгээд манайх 100%-аар одоо заалнаас одоо бүрэн 100% дэмжигдэж ингэж ерөнхий ассамблеид зохион байгуулах хэрэгтэй авчлаа. Тэгээд энэ дээр бол юу бас ажигласан бэ? Монгол улс гэдэг гаднаасаа бол хаалттай бидэн дээ. Бидний дотроос их л нээлттэй бүхэн болоод аялал жуулч маань одоо ингээд сайн Монголыг сурталчлаад гэдэг юм багцсан. Тэн дээр юу ажиглагдсан бэ гэхээр Монгол улс бол очиход айгүй хэцүү, хаашаа яаж хандах, хинтээ холбогдох гэдэг юм аяг тийм мэдээлэл нь бас тийм түгмэл биш гэх юм уу? Орчлохоос хийгдгүй юм болов гэж ажиглагдсан. Бүгд гурж ирээд баяр үргээд миний одоо бакет лист байсан одоо тэр мөрөдлийг одоо чи манайх одоо биелүүлж өгөх гэж байна гэж бүгд баярлж байгаа. Тэгэхээр энэ бон одоо төв юу гэдэг яаж очихоо мэдэхгүй Монголд очино л гэдэг тийм одоо хүсэлтэй тий. Тэрийг нь биелэх одоо шалтгаан олдлоо. Одоо ерөнхийдөө орлохын тулд Монголыг байлгамж үтгш шанс гарлаа гэдэг байдлаар бүх холбоод төлөөлөгч нар баяр хүргэж ирсэн. За тэгээд ерөнхий ассамбле гэдэг аюул том одоо үүргийг авчихсан нэгэн татсан хүмүүс ч одоо тэрэндээ дэлгэн гэж. Тэгээд 2018 оны ассамблег зохион байгуулсан. Энэ дээр бол мэдээж нөгөө санаачлага гаргаж ирсэнүүдээ хэлбэрийг жоох өөрчлөх маяктайгаар working group хэлбэртэй round table хэлбэртэй юм сешныг нэмэж оруулаад одоо тухайн гишүүн холбоотод гарч байгаа асуудаа ярилцдаг хэдхэн одоо зүйлүүдийг өөрчлөлт судалгааны үндсэнд аваад одоо round table болгонд нэг юм сэдвүүд тавиад хүссэн хүмүүс нь тэр сэдв дээр очиж ярилцдаг хоорондоо тэрнийхээ тухай хэрхэн цааш шийдэх үү, хөгжүүлэх үү гэдэг саналаа солилцдог нэмэлт нэг юм хэлбэр болсон. Энэ бол бусад холбоодоос их талархал хүлээж авсан. Мөн үүн дээр нэмэх нь бид нар нөгөө урлаг соёлын үзүүлбэр тэгээд нэмэх нь нөгөө аялал гэдэг юмнуудыг бүр цогцоор нь толтолн үсэн өндөр зохион байгуулалт хийж өгсөн л та. Ер нь бол яг нөгөө академик хийх үед дээрээс нь тэр GCI-ийн аспактыг хийсэн зохион байгуулалтын багийн хүмүүсээс манай дээр ерхий ассамблеийн зохион байгуулалтын дээр байсан учраас тэр туршлаган дээр үндэслээд бид нар маш одоо өндөр дээд хэмжээ зохион байгуулсан. Энэ дээр нэлийн бараг 300 сая төгрөг бид нар босгож тэр холбоо хурлыг хийсэн. Тэгээд энд хуралд оролцсон хүн болгон бол одоо UI-ийн түүхэнд байгаа ерхий ассамбле боллоо. Зохион байгуулалт гэж бүгд одоо маш талархаж явсан болж явснаасаа хойш энэ одоо талархлын бичиг бол ерөөсөө имэйлүүд тасрахгүй байсан л байна. Тэгээд дараагийн хурал нь бас очиход хөдөлгөөний хуралд оролцсон хүмүүс нь маш их харамсах жишээтэй. Тэгэхээр энэ маань бол Монголын улсын үндэсний холбоо бол ямар потенциалтай баг бүрсэн сайн менежменттэй залуу ийм хамт олон бэ гэдгийг бид нэр олон улсад нотлох юм боломж олгосон. Тэгээд энийг олгосноороо бол манай холбооны нэр хүнд бол маш өндөр гарсан.
Тэгээд 2019 оны Кипрт болсон ерөнхий ассамблеагаас өмнө бол удирдах зөвлөлтөөр 3 оронтой гарлаа гэдэг мэдээллийг авсан. Энэ дээр бол нэгэнт бид нэр ийм өндөр нэр хүнд болсон. Энийг ашиглаад дээрээс нь бидний санаачлага бол олон улсын UAE-ийн дотоод үйл ажиллагаанд бас тодорхой нэмэр болох юм. Бид нэр чадах юм байна гэдэг бас итгэл төрсөн учраас твшээд үзье гэдэг шийдвэр гарсан л та. Тэгээ яагаад намайг явуулсан бэ гэхээр би нөө анхнаасаа айгүй олон ассамблеад явчихсан. Тэгээд бусад холбоотойгоо хүмүүстэй айгүй сайн найзлж чадчих, connection буюу одоо хэлбэр үүсгэж чадсан учраас арай илүү хурдтай цаашаа явах юм болоо гэдэг итгэлийг надад манай хамт олон өгөөд тэгээд өрсөлдсөн. Тэгээд 3 одоо оронтон дээр 6 эрэгтэй хүнтэй би сараа эмэгтэй 7 гэж бас нөгөө 3 мессеж гэхээр одоогийн сонгуулийн системээр бол том согсон мажоритар гэдэг хэлээр сонгуул явуулж. Ингээд 2-оор гарч ирж сонгогдсон байна. За тэгээд энэ хугацаанд бол даалнаас сонгуулийн үед юу гэж асууж ирсэн бэ гэхээр чи яг гараад яг юу хийх вэ гэж л асууж байгаа. Тэгээ мөрийн хөтөлбөр дээр бол би бол 3 юм төвшүүлсэн. Эхний юм болохоор би бол Монголын улсын албандаас тэр competition спорттой хариуцдаг буюу тэмцээн төрлөө хариуцдаг. Маань болохоор спорт авиралт, мөсөн авиралт, skyrunning, хадан авиралт гэсэн юм яг спортын төрөл рүүгээ илүү өгчөж байгаа энэ төрлүүдэд хариуцдаг учраас би мөсөн авиралт амар нэг ажилд оруулнаа гэдэг зорилготой байсан. Хоёр дахь нь бол мэдээж түрүүний миний дурдсан гишүүн холбоод руугаа чиглэсэн үйл ажиллагаа дээрээс нь дошоо ч юм уу хандсанаас нь дээш хасаа хэвтэй одоо юм хөгжүүл буюу хоёр холбоотын хооронд нь ингэж бүр болж холбож өгдөг ч юм би бинээс суралцдаг би бинийг дэмжих ийм харилцаа холбооны асуудлуудыг энэ дээр би бол хөгжүүлэлт хийх нь одоо хийнэ гэдэг мөрөө хэлбэрт оруулаад 3 дахь нь мэдээж бүх юмны зөөр бас одоо санхүүжилтийн асуудал бизнесийн салбараас илүү нэгт ажиллаж санхүүжилт спонсоршипүүдийг ил татна гэдэг ийм мөрөө хэлбэрээр л одоо сонгогдсон бас нэг асуудал. За тэгээд Монголд ямар гэж Монголд бол одоо ингээд нэг энэ позишн дээр очсон чинь ингээд тэнд болж байгаа бүх юм болохоор яг одоо яг зөв болж байгаа юм шиг болдог болчихж байгаа. Мэдээлэл дээр бол. Гоочин бол ингээд айгүй хол байгаа юм шиг санагдал нэг юмхэн болдго юм шиг байна да гэдэг байдлаар ханддаг байсан бол бүх мэдээллийн төвд очичингууд хаана ямар төсөл хөтөлбөрүүд гэж болохоор байна. Бүгд ингэж Монгол руу татаж авчрах боломжтой байна. Жишээд өрдөө манайх бол одоо хятадтай улсын албанаас бүсэн авиралт, спорт авиралтын стандартын тэмцээнд олон улсын тэмцээн зохион болгох стандартын ханыхаа 50% хандвыг тусгаж чадсан байгаа. За энэ бол одоо яг 3 сар дараа хийх хэрэгтэй. Одоо яг ковидос болоод хойшлогдсон байж байна. За Монголын ихэлсэн олон улсын нөгөө сурагч багш бэлтгэх 3 жилийн төсөл хөтөлбөр бол ороод ирж байна. Одоо энэ жил 2 дахь жилдээ үргэлжлээд явах гэж байна. Тэр ерөнхийдөө түрүүчийн отхон цагаан ахын хэлдэг шиг ерөөсөө гадаад харилцаагаа хөгжүүлж ингээд энэ төвшин төрснөр Монголдо ядаж нэгдүгээрт хүний нөөцийн хувьд бид нар маш их тусламж авч байгаа юм байна. Хэрэглэл материалын хувьд тусламж авч байгаа юм байна. Тэгээд уучлаарай тасчихсан. Ерөнхийдөө ингээд батад ирэхэд отхон цагаан ахтай үед ер нь Монголын тагтбол эхэндээ ингээд жоохон хөлдөн сууж байгаа. Тэгээд аль болох хурдтай харилцаа холбооны хувьд бол маш сайн байх нь бол нэгдүгээр даалгавар юм байна шүү дээ, тийм ээ. Тэгээд маш сайн харилцаж бүх хуралдан сууж хүмүүстэйгээ танилцж явах хэрэгтэй. Тэгээд дараа нь лавшруулж явах хэрэгтэй гэдэг л одоо тийм л шумаар явсан байна. Тэгээд одоо уучлаарай тэгээд хугацаа жоохон одоо баг үлдэж байгаа. Үнэн бүр ингээ яриулъя. За түрүү хэлсэн яг ингээд спортын холбоог бизнес болгохлooгээд одоо өөрсдөө олон улсын спортын систем рүү нэвтрээд тэрэн дотроо санаачлаг гаргаж ирээд явсаар байгаад ингээд олон улсад байр суурьтай болж байна. Тэр санаачлаг нь одоо бид нар бизнестэй яг адилхан харьцах хэрэгтэй гэдэг байдлаар манай уулын холбоо олон улстайгаа харьцаж эхэлж энэ санаачлагаа танилцуулж
явсан юм байна. Тэгвэл одоо би дараагийн нэг маш сонирхолтой зочин ирсэн байгаа. Бизнесмен залуу. Энэ өөрөө бас спорттой олон сэжмээр холбогдсон залуу байгаа. Үнэн бүрэн компаниг бас хөрөнгө оруулалтыг ажилуулад удирдах явдаг. Энэ хүн спортыг яаж холбосон бэ гэхээр одоо миний мэдхээр хамгийн анх 2011 онд Монгол улсад яг актив байгаа мега одоо олон улсын суперод анх удаага Монголд ирж ирсэн. Яг актив байх үедээ. Dwight Howard яг өөрийнхөө энэ дипломаси гэдэг юм уу энэ харилцаа холбоогоороо энд бол авчираад Dwight Howard-ыг авчрах ажлыг зохион байгуулж исэн залуу байгаа. За тэгээд үнэн бүрэнгээс бас асууя одоо ер нь яаж энэ спортын гадаад харилцааг яаж энэ харилцааны асуудлууд яаж өөрөө бизнест хэрэг болж байна. Бизнесээс шингээх юм энэ спортын харилцаанд юу вэ? Энэ хоёрын уялдаа адил төсөөтэй талууд юу вэ? Ер нь бол нэг систем гэж ойлгоод байгаа. Тэгээд энэ талаар жишээнүүд дээр сайхан тайлбарлаач гэж хүсье. За би маш товчхон ярив. Ерөнхийдөө Монгол улс маань за уул уурхай асуудал ерөнхийдөө маш жижиг эзлэг гэж ер нь хэлж болно. Тэгээд одоо харилцаа бол маш чухал. За одоотой ах дөрөв яг оноод хэлчих шиг бол магадгүй баг уул уурхайн салбараас бүх салбарт бол бид нэр ер нь бол нэг хөлтөн суух маягтай л ер нь бол одоо харьцаж иж ер нь бол авах юм олж авдаг байгаа. За тэгээд түрүү нөгөөхийн хосоо мань хэллээ л дээ яг Dwight Howard-ыг анх авчирч байхад ер нь хосоодоо анх хэлцэж ийсэн. Тэгээд тухайн үед бол Smam гэдэг компаниг толгойлоод нэг цэрэглэн хөгжил явж ийсэн. Тэгээд хосоогоо одоо ийм мундаг залуу болохыг нь мэдсэн бол одоо хөлдөн арай илүү их суудаг байж тээ. За улам ахиулсан байх байхгүй гэж бодож байна. Тэгээд Баякахын хэлсэн дээр нэмээд хэлэхэд ер нь бол спорт дипломасыг маш гоё тайлбарлаа. Ер нь бол хурцмал байдалтай альва хоёр улстай хоорондын энэ одоо харилцаагаа буюу одоо мөс хаглах алхмаа ихэвчлэн одоо спортоор одоо хийсэн байдаг. За тэгээд одоо залуучууд маань үзэж магадгүй саяхан одоо Netflix дээр нэг сонгосон киног үзлээ. Crash Landing on You гэдэг. Тэр кинон дээр ерөнхийдөө одоо өмнөд хойнонгос руу тагнуулын хэмжээнд одоо ингээд орж гарч чадахгүй байхад зөвхөн спортын тамирчтанд ингээд чөлөөтэй орж гарцгаагаа л те. Энэ цаагаараа бас маш том спорт бол маш том систем гэдгийг ер нь бол харуулж байгаа. За миний хувьд одоо яг хувь хүний хувьд спорт бол яг тэдний маш том систем болсон. Энийг бол сүүлийн жилүүд ойлгоод байгаа. Ягаад тэгэхээр ер нь юу хийж ирсэн бэ? Бизнесийн ч юм уу хувийн салбар дээр харахаар дандаа яг нэг саксаа ч юм уу нэг хөл юм ингээд танилцсан холбоос үлдээсээр тэрлэн. За Dwight Howard ч гэсэн мөн ялгаагүй Бээжинд ингээд оюутан байгаад сураад дандаа гадаад залуучуудтай ер нь 7 хоног тогтмол тоглодог байсан. Ихэнх нь л ерөнхийдөө за NBA-гийн одоо хэсэгт ажиллагч гэдэг юм уу те. За тэгээд ер нь спорттой холбоотой хүмүүс бас байж таарсан. За тэгээд 2010 оны бүх хотын тоглолт Лос Анжелес болоход өөрөөр очиж үзсэнгээ Dwight Howard-тай одоо нэг партийн дээр харилцах боломж гарсан. За тэгээ манай найз ч гэсэн тухайн үед хэлдэг. За энэ ингээ Монголын одоо баг ерөнхийлөгчийн хүүхдийн байгаамаа гэж юм хэлсэн. Тэгээд чамайг Монголд урьж тэгээд нөгөөх чинь ч одоо маш тийм сайхан ааштай. За тэгээд тгий гэж хэлээ. За энэ яриа ихэд Монгол ирэх яриа тухайн үед ингэж гарч ирсэн. За ер нь одоо Dwight Howard-ийн хэмжээний ч гэх юм уу ерөнхийдөө нэг тийм дэлхийн хэмжээний за ийм тамирчидтай харилцаа тэднийг нааш авчрах яриа өрнөхөд бол мэдээж одоо санхүүгийн асуудал бол маш хүнд асуудал болж эхэлдэг. За тэгээд энэ дээр яахын аргагүй одоо хөлтөн суух тактик ашиглана гэх юм уу. За Монгол улс яагаад чинь түрүүн зол жаргалд ерөнхийлөгч бас айгу гоёор хэллээ. Ер нь бол нэг bucket list ер нь бол байдгаа гэж те. Энэ дээр бол одоо яахын аргагүй үнэн. За Dwight Howard-д бол тухайн үед бол мөнгө нэх чухал байгаагүй. Dwight Howard-ыг Монгол руу ирэхээс өмнө Бээжин, Шанхай одоо хятадын том хотуудаар аялаад ер нь бол ирсэн байгаа. За тэгэхэд бол харж байхдаа 30 минутанд хүмүүсийн өмнө гараа ингээл 30 минут аллаад $300,000 авч ирсэн. За Монголд бол тэгэхэд за одоо нэг $150,000 баг 3 бүтэн өдөр чинь дундаас нь ингээд нислэгүүдийн тааруулаад ер нь гуулаад авчирж ирсэн ийм түүхтэй байгаа.
Тэгээд түрүү энэ 3-3-ийн төгсөө бас энд байж шиг байсан. Яг 14 оны үед би Синтоза ирвсүүд гээд дээд лигийн багийг 2 жил авч явсан. Энэ дээр бас ингээ харахад ерөнхийдөө гадны лигорнер тамирчид ч гэсэндээ за цалин мөнгө нь мэдээж бага. Гэхдээ Монгол улс нэг тийм гоё сонин бакет листэнд байгаа улсууд ер нь бол тим гэдэг нь бол маш тодорхой байдаг. За тэгээд 2017 онд энтертеймент салбарт бид нэр XMF гэдэг одоо хуу music festival гэдэг хөгжмийн шоу хийсэн. Энэ дээр хүртэл одоо нэг Монголд ерөнхийдөө ирээд нэлээ хүмүүс таалагдсан нэг DJ нь ер нь ирж чадахгүй хэмжээнд ер нь болцсон байсан. Яагаад тэгэхээр бид мөнгөн дээр тохирч чадаагүй. За тэгээд юу ч гэсэн хоёлаа буцаар яриад тахыгээд буцаар яриад чи яд энэ Тайван гэдгсэн. Надад нэг юм сакс тоглолтог ингээд Тайваны жүжигчин байдаг ч тэгээд тэгсэн тэр нь маш сайн найз нь болж таарсан. Тэгээд за чи нэг танд юм уу? За тэгвэл ингээд за баг ингээд бид нар баг очиодоо ухааны хэмжээнд хүрээд иймэрхүү ер нь л одоо бид рүү хэлсэн ингээд ажлуудаа бүтээгээд явахаар яаж игээл нэг аль нэг оронд очихдоо нэг зааланд хамт тоглоод явж исэн хүн энэ тэндээс найз болж гарч ирээл тэгэл ер нь тэр ажил бүтээжсэн байгаа. За яг одоогийн эрхэл байгаа ажил дээр бол манайх Bitmonex гэдэг криптовалютын бирж Америкийн том одоо дэлхийд ер нь бол эхний 3, эхний 5-т ер нь хэмжээний компанитай албан ёсны гэрээтэй ер нь бол ажиллаж байгаа. За энэ дээр ч ер нь бол яг Монгол улс гээд ямар нэгэн давуу тал одоо тухайн одоо том Америк төр компаниуд байхгүй. Гэхдээ ямар нэгэн байдлаар Монгол улс гоё сонин содон за тэгээд яг нь Монголын энэ технологийн багууд ер нь бол бас нэлээд том давуу тал ер нь болж өгч байгаа шиг байна. За товчхондоо бол ийм байна. Тэгээд миний ярьсан зүйл дээрээс бишээ дэлгэрэнгүй яриулах асуулт байвал асуултанд нь хариулъя гэж бодож байна. Тэгээ ер нь тэгээд одоо айлч улсын хүмүүс ярьдаг ч тэгээ шууд уулзаад хөл бөмбөг яриад хэлсэн юм бол эсвэл сакс яриад гэх юм бол сайн найзууд болол их л эсвэл нэг бол ингээд ерөнхийдөө ингээд холддог жишээ шашны хэмжээнд хүртэл ихтгэл үнэмшил нь болсон байдаг. Спорт өөрөө айгүй универсалны юм учраас спорт өөрөө бизнес дээр ч гэсэн их хэлцэр болж байна. Бизнесийн хэлцэр их ч гэсэн их нэмэр болж байна тийм ээ. Байкахаас нэг асуулт асуу. Зүгээр энэ спортын байгууллагуудын нэг төрүүчийн одоо энэ олон улсад бид нар байр суурь эзлэх одоо өөрөө спортын байгууллагууд чинь нэгдсэн байгууллагын дараа орохоор хэмжээний одоо олон улсын байгууллагууд биш яг олон улсын байгууллагууд талаас нь харуулъя. Олон улсын алсын гэдэг. Тэгээд ноёдчил болсон рагбигийн одоо Японы рагбигийн олон улсын рагбигийн холбооны сонгуул болсон. Тэгэхээр Японы нэг хүн олон улсын рагбигийн холбоонд дэд ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшээд тэгэхээр бид орж ирэл одоо ингээд нэг үндэсний рагбигийн холбоонууд руугаа тэгж орж ирдэг юм байлээ. Тэгэхээр Япон сүүлийн үед анзаархад Киргизүүд бас гадаад бодлогод яг нэг цонхоор харьцаад байгаа шүү. Яг ингээд бүх юмаа хуваарлаад авсан спорт дээр одоо чөлөө дээр энэ хүн ингээд харж үдний спорт гэвэл яг юм. Монгол ерөнх боломж ер нь ямар шуухан байдгийм бэ? Одоо бид нар яг энэ бодлогоор одоо буудлын холбооны стратегиар нэг хүнээ зүтгүүлээд ингээд дэд ерөнхийлөгч болж байгаа шиг бид өөрсдөө олон улсад байр суурь эзлэхийн тулд энэ олон төсвүүд хүний нөөцөө бэлдэж авахд одоо нэг энэ дэр ямар шуухан боломж байдаг юм бол. За би хосоогийн асуулт навилъя. Түрүүн одч гисэн цогц дурдаад өнгөрлөө. Ер нь одоо энэ олимпийн тоглолтууд болоод одоо дэлхийн аврагч гэдэг юм одоо ТV аврагуудад бол тухайн орнд байж байгаа элчин сайдын яамдуудыг ашигладаг. Бид нар ч гэсэн бас аягүй сайн ажилладаг. Нэг боломж байгаа гэж би хараад байгаа. Одоо ялангуяа одоо спортын холбоотод холбооны төрөлгчтэй энд байж байгаа болох юм бол хэрвээ та бүхэн гадаад харилцаагаа хөгжүүлэх юм бол тэгээд тухайн оронд Монголоос суугаад одоо диплом төлөөлөгчийн газар байх юм бол түүгээр дамжихад бол маш их боломжууд байна. Энэ бол маш амархан одоо ерөөсөө гадаад харилцааны яамны одоо манай газар бол гадаад сурталчилгаа соёлын харилцаа буюу одоо соёл, спорт, одоо урлаг бүхий л зүйлүүдийг одоо нэгсэндээ холбож өгч байгаа. Түүгээрээ дамжуулж одоо Монголыг сурталчлах гэдэг. Тэгэхээр манай газараа дамжуулаад тухайн орны одоо суугаа
Монголын диплом төлөвлөлийн газарт бол хандаж бол албан бичиг өгөөд одоо зарим холбоонууд сайн ажилтдаг л да. За өчигдөр олимпийн хороо байж байгаа. Сүүлийн үед бол Монголын юунуудын холбоо, cheerleader-ийн холбоо гэдэг л басан. Хөгжөөнд дэмжлэгчдийн холбооны байгаа тий. Хөгжөөнд дэмжлэгчдийн холбооных байж гэх мэтийн одоо зарим холбоод бол их энэ холбоос юуг бол network-ийг бол гайгүй сэтгэлээд байгаа. Гэхдээ мэдээж нөгөө нэг төлөөлөгчийн газар чинь бас өөрсдөө бас нэг тийм limited боломжууд байж байгаа юм тий. Одоо юу гэдэг 10 хэдэн хүн очингуутлаа автобусаар биднийг тосч аваад байрлуулад хооллуулж гэдэг юм уу тийм боломж бол байхгүй. Гэхдээ боломжоор тэд нар одоо тусалж болно. Гэхдээ зөвхөн одоо тамирчид байрлуулахаас илүүтэйгээр тухайн одоо олон улсын холбоотойгоо хамтын ажиллагаагаа хөгжүүлэх, тухайн оронд байгаа холбоо спортын холбоогоо хөгжүүлэхэд бол диплом төлөөлөгчийн газрууд буюу элчин сайдын яамдаар дамжуулах бол асар их боломжууд байна. Энэ завыг та бүхэн маш сайн ашиглаарай гэж би нэгэндээс уриалж байна. Ашиглах ёстой. Энэ бол зайлшгүй юм та бүхэн сайн хараарай. Түрүүн Өчка хэлсэн би Dwight Howard-ыг бол санаж байна. Үнэхээр энэ бол Монголын олон мянган залуучуудад бас аюул итгэлийн очийг өгсөн тийм арга хэмжээ болсон л да. Би ч гэсэн өөрөө өстой плейд олдохгүй 2-3 хоног гэсэн аюул тийм боломж өгөхгүй юм болсууд ирж болд юм байна тий. Үнэхээр бид нар яг эд үедээ байгаа одууд Монголыг бас тоод юм гэсэн аюул тийм гоё өсөл мөрөөдөл төрж ирсэн. Үүнтэй уялдуулаад би хосоод хэлсэн баг. Уул нь энэ оны 6-7 сард Кавай Леонардыг Монголд авчрах талаар ярьж ирсэн. Энэ бол бас яг бидний одоо дипломат шугамар ч юм уу эсвэл одоо өөр ямар боломжууд байна. Гэхдээ тэгж их мөнгөөр биш. Тэр хүн одоо сайн үүсгийн одоо шугамар Монголд ирэх тэр боломжийг бид нар судалж ирсэн. Нөхөр бол маш их сонирхсон гэж хэлээ. Тэгээд үүнийг хойшлуулаад 2021 он үлрэл дууссан дараагаар өргөжлөөр ялцах боломжтой. Бүр болох юм бол Кавайтай хамтраад бас хэд хэдэн NBA-ийн амирчдыг Монголд авчираад нэг тийм нөхөрсөг тоглолт хийх ч гэдэг юм. Тиймэрхүү юмнууд яриа хэлцээ явж байгаа шүү. Энийг одоо бид нар Олимпийн хороо эсвэл спортын холбоодоор дамжуулаад бас элчин сайдын яам тэнд байгаа Сан Францискод байгаа манай диплом төлөөлөгчийн газруудтай хамтраад үүнийг бол цаашаа ярьж болно шүү гэх тийм мэдлэг би бас энэ ташинд өгье. За баярлалаа. За түрүү ер нь анзаарах уу? Дипломат төлөөлөгчийн газраар дамжиж харилцаа холбоо үүсгэж дэмжлэг авч байгаа нэг жишээ манай дээр хоёр ч байгаа юм байна л да. Энийг хэлхийг хүсэж байна. Тэгэхээр олон улсын спорт авирлын холбоон дээр манайх associate member буюу одоо дид гишүүн гэх юм уу та тийм монголоор тим гишүүнчлэлтэй байж байгаа бүтэн full member бүрээ их member болох хөтөлбөртэй гаргаад хүлээж авахгүй байсан. Шалтгаантай тэр нь тодорхой. За тэгээд нэлээд нэг жил орчим бид нэр хоёр тийшээгээ би биелүүгээ иймээ шийдэлчихсэн л. Тэгээд Канадад болсон спорт авирлын холбооны пленэр assembly дээр бас энэ асуудлыг шийдэх би явах болоод бас надтай хамт явах байсан манай холбооноос бас хүмүүс маань явчихдаггүй л ганцаардаад энэ дээр бас бид нэр одоо зарцааны яамд албан хөсөлт өгөөд Канадад дах дипломат төлөөлөгчийн газраас дэмжлэг үзүүлэгч гэж хүсэлт өгсөн. Тэгээд Quebec руу ч бүр хаанаас лээ Оттавад гэдэг төлөөлөгчийн газар тий төлөөлөгчийн газар 3 дугаар нарийн бичгийн дарга бүр машинаа бүр тий зорж очиж одоо элчин сайдын ажиллагааны энэ төр хүргэж дэмжлэг үзүүлснээр бас бидний амжилттай бас гишүүнчлэлийнхаа статусыг ахиулж тэнд бас одоо амжилт гаргаад байр сууриа нэлээд баттай болгож татсан. Тэгэхээр энэ мэтчил ингээд албан хөтөлбөртэй тавиад хандах юм бол маш найрсгаар ингэж хүлээж авдаг манай. Үүнэрийн дашин хэлэхэд бас зарцааны яамныхандаа талхал илэрхийлээ. Мөн анх бас бид нэр 2015 онд UAE-ийн дэд ерөнхийлөгч Питер Фарк Монгол урах үед бас Женев Швейцарын бүр юуруу дипломат төлөөлөгчийн газраар дамжуулан
одоо UI руу анх approach хийх буюу хандлтыг бас хийжсэн. Тийм. Энэ нь болохоор яг нэг дипломат тесныхаа хүрээнд ч гэсэн одоо олон улсын байгууллагууд айгүй тогттой хүлээж авч маш их соёлтой юм бодсон аргаар үтгэнгүүт их тоодож тоо. Тэгэхээр энэ аргыг бол бүх юм ингээд нээлттэй байхад бол албан хөлт тавиад ингээд явах бол нээлттэй боломжтой байдаг гэдэг кейс хэлэх гэдэг. Энд маш олон холбоо сонссон баха одоо ингээд гадаад яам одоо маш их захиа ирэх баха гэж бодож байна. Дараа 7 хоног. Яа, би одоо ингээд уулзалтын цаг их баг байна. Маш өргөн сэдв сонгоод авсан. Өнөөдрийнхөө асуудлыг ерөнхийдөө хэлэхэд одоо биднэрт бол маш их хурд хэрэгтэй юм байна. Суур мэдээллүүдээ маш сайн судлах хэрэгтэй байна. Гадаад нөхцөлөө маш сайн ойлгох хэрэгтэй юм байна. Мэдээ мэдлэн унших гэж атгатагаан дарга хэлсэн. Тэгээ маш сайн явуул гэж хэлсэн. Тэгээд харилцаагаа тасалж болохгүй гэж бас одоо хэлж байна. Бизнес суур амьсгал оруулах хэрэгтэй гэж байна. Ер нь ямар харилцаан дээр спортыг ашиглуулж илүү дулуур амьсгал бүтдэг, мөс их амархан хаагадаг гэж ярьж байна. Ерөнхийдөө ингээд тайлбарлаад хэлвэл олон юм хэлэх шаардлагатай байна. За би сүүлчийн асуултыг бүгднгээс нэг асуулт асуучих. Яг нэг асуулт асууя. Одоо яг энэ хямралын үед бүх спортын үйл ажиллагаа зогссон байна. Тэгэхээр та бүхэн одоо энэ олон спортын холбоо байгаа. Яг энэ хямралын үед одоо тэгвэл гадаад харилцаагаа сайжруулах өгөөжүүдийг нэг харж үзэх гадаад харилцаагаа сайжруулах нэг одоо зөвлөгөө өгөөч. Яг нэг зөвлөгөө тойроод 4 зөвлөгөө өгөөч гэж та бүхнээсээ хүсье. Ярьсан дараалал баяртай ахаад хэлээд нэг спортын холбоодод одоо шинээр болж ерөнхий нарийн дарганаас гадаад харилцаа хариуцсан хүмүүс нэг зөвлөгөө өгөх. Яг олон улсын тавцанд илүү байдлаараа өгөх бай. Заавал би бас нэг давхар энэ хосоо намайг загнасаар хагаад нэг анх соёлзуур сэлэмний холбоонд оруулж ирсэн. Тэгээд соёлзуур сэлэмний холбоогоор дамжуулаад би бас маш олон гадаад болоод дотоодын олон хүмүүстэй их сайхан харилцаа холбоотой одоо хүртэл харилцаа холбоотой байж байгаа. Тэгээд тэр хурал дээр нэг удаагийн хурал дээр бид нэг Азийн залууч тургыг Монголд авах гээд тэрнийх нь хурал дээр Монгол нэрээ дэвшүүлсэн байсан. Тэр хурал дээр очиод би Монголынхаа тухай илтгэл тавьжсан. Монгол бол ямар онцлогтой, ямар өөр вэ гэдэг талаар нэг жоохон өөр өнцгөөс нь ярьсан. Тэгээд хүмүүстээ таалагдсан юм шиг үлээ. Тэгээд яг зөвөр лоббинууд орсол гэж хосоогийн болоод та ахын тэр янз бүрийн лоббинууд байсан баг. Гэхдээ Улаанбаатар хот маань тэр 2-3 хоттой өрсөлдөө ялж байлаа. Би тэндээ нэг хідэн зураг үзүүлсэн, слайд үзүүлсэн. Нэг слайд үзүүлээ. За та нар 5 хоттой зочдууд буумаар байна уу? Сая хоттой зочдууд буумаар байна уу гэдээ Монголын юу харуулад оттой тэнгэрийг харуулад нэг тийм слайд үзүүлсэн. Нэг юу харуулчаад одоо улаан цутгалан байсан санагдаж байна. Тэрийг харуулчаа. Энэ бол та нарын одоо өглөө шүршүүрт орох юу чин газар байна гэдэг нэг морь харуул. Энэ бол одоо та нарыг одоо юу лу тэнцэн лөө авч явах стадион лөө унаач байна энэ гэж тэднийг жоо хөөргөж яасан гэхдээ тэдэрт бол ямар ч байсан өөр юм харуулж чадсан. Монгол өөр юм шүү гэдгээс харуулсан. Тэгээд миний хэлэх юм бол тэр өвөрмөц байдлыг Монгол юугаараа өөр юм, юугаараа онцлог юм, юугаараа юм бэ гэдгийг бас сайн харуул чанар болно. Үүгээрээ ч гэсэн бид нар бусад улсуудын одоо бусад хүмүүсийн тарих толгоонд үлддэг юм шиг надад санагддаг юм аа. За баярлалаа. Атган цагаах. ковид бол яг зөвхөн одоо гадаад харилцаа бол хэзээ зогсдгоо. Ямар ч үед байх. Хэрэгцээтэй үед үнээс шимгуухаар гадаад харилцаа үнэхээр хэрэггүй үедээ чимгэж болохгүй. Тийм учраас улсуудынхаа олимпийн тэмдэглэл өдрүүд байна, төрөс өдрүүд нь байна, тэр үндэсний олимпийн хорооныхон байгуулагдсан өдөр байна. Өнөөдөр ихл одоо самраанчгой нас барсны 10 жил болж байгаа юм байна хөрхий. Хэрвээ амьд цэрэн байсан бол энэ жил чинь 100 настай болох юм байна. Ар гэрт одоо тэр улсууд нь одоо хүү нэгөө самраанчт нь олимпиароос гэдэг ганц улс гэж тийм гэх мэтчлэн одоо гадаад харилцаа хэзээ зогсохгүй. Гадаад харилцааны ажлаа хийдгээр хийгээл зүтгэхээр зүтгэл. Тэгээ одоо олимпийн хорооны хувьд бол одоо шинэ нөгөө олимпийн хойшлуулсан одоо олимпийнхаа шин заавар нь юу болох нь вэ? Тэрийг сан судлах хэрэгтэй. Олон улсын олимпийн хороо Токио энэ одоо энэ 2021 маань одоо хоорондоо тэр 3
тэрбум долларын одоо шинэ одоо нэмэгдэл зардал чирэгдэл гарсан. Тэрийг хэн яа төлөх үедээ ямс гэрээ байхгүй тэр үнэтэй ажиллаж байгаа юм байна. Тэр мөрийн одоо мэдээллийг хангах хэрэгтэй. 3 дугаар би нэг ажиглаа. Энд бол архив болон түүх одоо янзл цэгцлүүл одоо ингэ сууж байгаа үед чинь ганц их ажил бол тэр байна. Одоо бүх юм дээр бол архива, дурсамжаа, бичмэж юм аа, мэдээлэл ингэж сайхан юм аа сайхан баяжуулж авал зүгээр юм болоо гэж бодож байна да. За бас энэ балинд нэг юм хэлье. Атган цагаахта 5 цагаараас хойно 25 жилийн баярын өдөр өнөөдөр болж байгаа. Нийт спортын одоо энэ хамрагчсан хүмүүсийнхаа өмнөөс спортын дээр өмнөөс нь хүргье. Би бас өөрөө 5 цагаараа уншиж өссөн. Хүүхэд ахыг уншиж өссөн. Одоо цуглуулга ариун их удаан цуглуулгатай байсан хүний хувьд энэ семинар хүмүүстийн хүний хувьд бас 25 жилийн ой энд хүргье гэж. За баярлалаа бүгдээ. Баяр хүргье. Баярлалаа. Яа, дараагийн хүмүүс одоо асуулт асуух хүмүүс гараа өргөж байгаараа одоогоор нэг хүн гараа өргөсөн байна. Энэ хооронд хүмүүс гараа өргөж байгаа хооронд толгоогоос асууя. Сая асуусан асуултыг. За яг нэг зөвлөгөө өгөөч. Ковидын үеэр спортын холбоот гадаад харилцаагаа сайжруулахын тулд юу хийх хэрэгтэй вэ? Тэмцээн уралдаан зогссон бүх юм компьютерийн аргалуу шилжсэн үеийг ашиглаж юу хийх вэ? За одоо энэ момент бол хүн төрөлхтөнд бас нэлээд бас зог тусаад эргээд дүгнэлт хийх бүх юмн дээр л одоо харагдчих шиг байна. За гадаад спортын албатай гадаад харилцааны хувьд бол яг энэ ковидын үед бол аль болох судалгаа буюу тэр олон улсын холбоо, бусад холбоотой одоо бичиг баримт заавар зөвлөмжүүдийг орчуулах, төгшүүлэх гэдэг гэрийн даалгавар гэх юм уу. Тийм зүйлүүд илүү хийж, тууч хийх, төлөвлөж хийх юмнууд, тогтож, төвлөрч хийх юмнуудаа хийх нь л илүү үр дүнтэй байх болов гэж бодож байна. Манай хувьд бол бид нэр бол одоо яг л онлайнаар хурлуудаа хийж чинь олон улсын уятайгаа холбоотой. Нэмэх нь одоо нөгөө олон улсын тэмцээн зохиомжлох дүрмийг орчуулж байна. Тэгээд одоо маш 300-аад хуудас гэдэг нэлээд том дүрм тэрнээсээ айгаад энэ тэндээс нөмсөн гэдэг ингээд хагас тутуу судлаад яваад байсныг одоо нэлээд байрж авч нөхөж судлах нарийн одоо техникийн юмудаа мэдж авах гэсэн. Ийм ажлуудыг л голцоо хийх нь бол энэ моментыг ашиглах хамгийн том боломж юм болов гэж хаасан да. Миний зүгээс. За өнөн бүр ингээс одоо спортын байгууллагууд зөвхөн холбоод ч гэлтгүй клубүүд байж болно. Одоо саксны клуб байж болно, хөлбөмбөгийн клуб байж болно. Зөв гадаад харилцаагаа сайжруулах тал дээр ямар зөвлөгөө нэг л зөвлөгөө өгөөч гэвэл. За би ерөнхийдөө энэ чатанд нэг вебсайтын линк тавьчлаа. Ерөнхийдөө энэ ковидын үеэр одоо энэ low touch economy гэдэг одоо үг маш ихээр дэлгэрч байх шиг байна. За тэгээд спортын салбар бол яг одоо маш хүнд цохилт авж байгаа салбаруудын нэг ялтч мөн бочлоо. Тэгэхээр мэдээж энэ альва нэг хямралын үеэр одоогийн маш том байр суурь эзэлсэн байгаа компаниуд үүссэн байдаг. Одоо Uber, Airbnb гэх мэттэй. Тэгэхээр залуучууд хандаж хэлэхэд ер нь бол альва нэг зүйл дээр маш том өөрчлөлт гарч ирэх нь бол тодорхой байна. Тэгэхээр одоо иймэрхүү репортуудыг сайн уншиж спорттой холбоотой мэдээнүүдээ цагаалт уншаарай гэж зөвлөмөр байна. За одоо бодит зөвлөгөө гэх юм бол одоо Европ, Америк ч юм уу хүнд байгаа орнуудад та эдийн найз нөхдүүд байгаа бол түрүүний отаах хэл одоо хэрэгтэй үедээ залгаад юм гуйх биш. Яг одоо магадгүй тэднэрт хэрэгтэй байгаа маск ч юм уу юу гэдэг тиймэрхүү зүйлээс нь бас хэмжээнээс явуулах боломжтой гэж бодож байна. Тиймэрхүү маягаар л биендээ туслах бах та. Харилцаа холбоогоо хэцүү үед хадгалж чадвал дараа нь ирэх өгөөч ч гэсэн яг хөрөнгө оруулалтаас нь харуул тийм ээ. За асуултуудаа авчдээ дундуур нь одоо яриаггүй юм надад бол би одоо бэлдсэн асуудлууд нэг зөндөө юм бэлдсэн байна. Зөндөө юм үлдчихтэй цаг их баг байна. Очир сүрэн ихний асуултыг асууя гэж таны холбооны ерөнхий нэрмжийн дарга очир сүрэнгийн микрофоныг нэг асуулт байх. Сууя.
За болт эрдэнэ жүжигчүүгийн болт эрдэнэ очирсан хоёр микрофоныг нээж. За өөртөө шууд нээчрээ. За. байна. За яа дөрөвдөө тавьчих тоо. За очир сүрэн яриараа. Миний чихвч жоохон болохгүй байгаад байна. Болж байна. Сайхан. Одоо болж байна. Өөр тод орж. За. За ингээд анх удаа бас утхан цагаан шиг анх удаа ингээд интернет юунд хуралд ингээд орж үзчихээ. Тэгээд маш сайхан зөвлөгөөнүүдийг авлаа. Тэгээд миний хувьд бол одоо яг архива шинжлэх, архивтаа одоо нэмэлт мэдээлэл оруулах, дүрм орчуулах иймэрхүү ажлуудыг одоо яг гүйцэтгэж байна. Тэгээд яг түрүү нөгөө ярьсан гадаадын нөгөө элчин сайдын яамдуудтай холбогдгээд ингээд идэг. Уйггүй холбогдохгүй бол тэгэл зарим нь бас хариу өгдөггүй тал байдаг. Маш их байдаг. За тэгээд энэ хуралцаас баяр магнит ахирлыг олж аваад дараа харин тийм юм байна. Тэгээд яг гадаад байгаа монголчууд маань бас яг энэ асуудал дээр аягүй тусалдаг. Яг одоо арга олохгүй яах уу гэд ингээд явж байгаа гадаадд байгаа монголчууд маань маш их тусалдаг. Тэгээд би бол элчин сайдуудаар ер нь нэг дамжуулж яг ажиллаж ер нь бол нэг үзэг зөндөл хандаад бүр сүлд болтгон байна гэдээ ер нь орхичдаг. Тэгээд өөрөө бол баярлалаа тантай хамтран ажилланаа захиа бич. За баярлалаа. Бас нэг санаа хэлж байна. Тэр нутагт байгаа монголчуудтайгаа бас гадаад харилцаагаа энэ илүү логистикийн буюу одоо гадаад тэмцээн хуралдаанд оролцох асуудал төр бас ухаан оронд байгаа Монголын үйлдэлтэй харилцуулах зүгээр гэдэг санааг манай очир юм нарийн түрүү тэгээд нэг золлоо хэлсэн шүү дээ. Ер нь бол жил болгоны хуралдаанд очиж сууж авах хэрэгтэй. Энэ бол ерөөсөө яг л үнэхээр ингээд нөгөө царайгаа таниулаад тэгэл энэ Монголоос энэ яваад идэх, Монголоос энэ бүхэн яваад идэх ингээд ерөөсөө таниулаад танилцаад яваад бахаар ёстой ажил бол айгүй сайхан бүтлэгтэй их амархан байдаг. Энийг бол маш сайн дэмжиж шүү. Тий. За жүжигчүү болт эрдэнэ асуултаа асуух уу? Тэгээд одоо бас явсан тэнэг дээр гэдэг шиг угаасаа ингээд яваад ах хэрэг нь бол ингээд олоосцын арга хэмжээ өгөх нь удаа тэгээд нэр одоо бас золжрол бас энэ ассамблеиг бүрэн авчирна гэдэг бол том зүйл. Гадаад харилцаа түрүүнд маань өдөр бас зарим нэг цухс дурдагдлаа. Гадаад харилцааны тал байлгана гэдэг бол одоо Монгол орнд тэмцээн авчрах маш том тэмцээнийг авчрах тэр тэмцээнийг тохиромжуулах гэдэг бол нэлээд том гадаад харилцааны том асуудал юм шиг би одоо өнгөрсөн жил Азиар бол харсан өндөр гадаад харилцааг бол 1000 ярих нэг үзүүлэх хэрэгтэй юм билээ. Тэг ямар ч сан өнөмбөрн яриан дээр орлоо одууд авчрах. Энэ бол одоо баг спортын том бодлого, төрийн том бодлого байх хэрэгтэй. Нэг лаг од тамирсны хэдэн мянган дагагч байдаг, хэдэн сая дагагч байдаг гэдэг бол том асуудал. Тэгээд хүн чигээс илүү бас тэр зардлаар тэр том тэмцээнүүдийг хийх бас боломжууд байж байдаг. Үүн дээр бол нэлээд том одоо лобби маш том бодлогод явагдах хэрэгтэй. Одоо нэг холбоо хөөцөлдөх улсаараа бодлого барьж явах хэрэгтэй. Одоо жижигцүүгийн Ази аварга нь 24 орны 500 хүнтэй тэмцээн болд юм. Энийг танах яаж хийцгээ Монгол даваад ирээч төрөөс өдийг дэмжиж ингэдэг гэдэг иймэрхүү том одоо гой бод чиглэл ийм. Тэр бас тэр тэмцээн ордоо мөнгө гаргадаг гэсэн дэч иймэрхүү олон орон ордог одоо бодонд гой төрлүүд байж тээ. Манай Чиксан Гран При гэдэг одоо гадаад харилцаа жудогийн тал дээр гадаад харилцааг өмнө том авч явсан тэмцээн. Яагаад тасалдав? Одоогийн холбооны бодлого юм уу төрийн бодлогоос бодлогоос тасарсан юм гэдэг юм. Тогтонгосч байгаа Монгол ийм гадаад харилцааг сайжруулдаг дэлхийд Монголыг сурчдаг ийм тэмцээнүүд бол байхгүй байгаа юм. Тогтонгосчнууд нь ингээ алга болоод хизээ одоо ирэх юм үгүй юм мэдэхгүй одоо иймэрхүү юм байгаад байна. Энэ тал дээр бас нэлээд баг. Тэгээд бас нэг энэ та хэдээс асуулт байна. Яг энэ гадаад харилцааны лидерүүдийг эрхэн яаж бэлдүү зүгээр үү? Энэ дээр санаа оноо
одоо үндэсний шигшээваг дээр юм одоо үндэсний чинь олимпийн авраг болж байгаа лагууд л одоо ингээд гадаад харилцааг нь баазахын лидерүүд байх болов гэж хардаг. Тэгээд яг энэ дээр яаж гадаад харилцааны хэмжээний мэрэгжилтэн ч юм уу ийм лидер одоо төсвийн сайжруулах гэдэг ч юм уу энэ гадаад харилцааны мэрэгжилтэн энэ гүр болсон улсуудыг хэрхэн яаж хурдан бэлтгэж байд юм хэрхэн яаж одоо хосоо шиг юм олон үнэтэй болмор шүү дээ. Энэ тал дээр асуулт тавиад тэгээд энэ асуултанд хариулах уу? Паатах хариулах уу? Энэ л одоо бол яг юу хамгийн тун цаас энэ болчиход ер нь бол гадаад харилцааны хүчин их олон болцсон, хилтэй их олон болцсон. Ийм үед л одоо бүр спортын гадаад харилцааны мэрэгэн гэдэг тийм орон зай бол одоо дэлхийд бүр гарцсан. Том оронд бол гарах одоо том гүрнүүд чинь нэг наадам хариуцсан. Наадам дотор зуны наадам хариуцсан, өвлийн наадам хариуцсан. Тэгээд зөвхөн олимпийн ивс нэгдлийг хариуцсан. Ano? Чүү. Гацлаа. Нэг юм гацлаа. So би энэ хооронд ярьж байгаа юм. Мундаг тамирчин гэж зодог тайлаад сэтгэлтэй атлаа хэл байдгүй. За хэлтэй нэг охин аваад ирэхэд чинь спорт мэддэггүй гэдэг. Энэ хоёрыг зөвхөн харилцаж ирсэн. Одоо гацаад энэ да. Явж. Одоо ингээд хэлтэй спортод нэг асуудыг бол байна. Одоо байна. Аха. Болж байна. За атахыг тэгвэл пауз авъя да. За дараагийн гар өргөсөн хүмүүсээс тэгвэл асууж 3-3-ын төгсөө асуулт болно сэтгэлдээ хилээд тэгээд Наранбаатар ах хилээд тэгээд Зоригтбаатар багш хилээд тэгээд хүмүүсээ хайдаа. Төгсөө сонсч байна. Төгсөө шууд нээчээр өөрөө Банда сонсч байна уу? За нөгөө сан бацхан өгдөө. Гадаад харилцаагээд ярьсан чинь газ нэг манайдар болсон нэг жижиг газ ярьчтэй билүү. Гэхдээ өнгөрсөн жил нөгөө Олимпийн жил ихтэй байж ирсэн чинь Японд хон болж орго зөвхөн эрэгтэй эмэгтэйхэн нэгийг оруулна гэсэн чинь нөгөө FIBA-тай лобби бүлэг үүсгээд эмэгтэй хоёроо хоёулангийн оруулах болов. Тэгээд тэрнээр яг манайх Америк хоёрын одоо нөгөө их ашиг хамгийн их өчигдөөд FIBA-гийн нөгөө лобби бүлэг нь нэг захирал бас нөгөө анхны явуулж ирсэн дөрмөөрөө явуулахын тулд манайх гомдол гаргаад тэгээ манай үндэсний олимпиадаар гомдол гаргаад за тэгээд нөгөө өмнөх танилцсан хувийн харилцаагаар бас Америкийн шгшогийн 3 харилцааны захирал нь бас гомдол гаргаад тэгээд олон улсын олимпиаданд гомдол нь явсараад Токио олимпиад хон болохоор FIBA-гийн удирдлагын агсан шийдвэрийг няцаагаад тэгээд тэрний үргэлж манайх бас нөгөө эмэгтэй шатхан олимпиад авцгаа тэгээд гадаад харилцаа бас нөгөө гадаад харилцаагаа том сэдвээсээ л бас хоёр хүний хоорондын харилцаа. Харилцаа маш гадаад харилцаа хөгжсөөр хоёр хүний хоорондын харилцаа байснаар Монгол ямар ч олимпиад хас маш сайхан жишээ гэлээ. Нодлон ч гэсэн би нодлон Сауди Арабид 3-3-ын сахны тэмцээн болж байхад Монголын бас 3-3-ын сахны албаны гадаад харилцаа ямар хүчтэй болохыг бол FIBA-гийн төвшөнд бол ер нь анзаарч маш их баярлж байлаа. Тэгээд өсөөдөө баярлалаа. За дараагийн гар өргөсөн хүн Наранбаатар шатын холбооны Наранбаатар асуултаа асуух уу? За байна уу? Байна. За бүгдэнд орой минь төргий. За юуны төрөнд гадаад харилцааны талаар одоо дэлгэрэнгүй сайхан мэдээлэл өгсөн одоо гадаад харилцааны яамныхандаа за мөн одоо энэ уулын спортын дэд ерөнхийлөгчөөс бас их одоо монголчуудад ямар нөөц болцоо байгааг одоо илэрхийлж ойлгуулсыг сайхан мэдээлэл авлаа. Бас их урам зориг авлаа. Тэгээд та бүхнээсээ нэг урайлаг дэмжлэг хэлэх гээд дараа өргөсөн юм аа. Нэг манай шатрын холбоо нөгөө шатрын спортын өөрийнх нь нөгөө онцлог заавал ингээд хүмүүс тоглохгүйгээр бас онлайнаар тоглох боломжтой спорт байдаг. Тэгээд энэ утгаараа бас энэ ковидын үед одоо бас эм цэвэрлэгч нарт
одоо тусалцаа дэмжлэг үзүүлэхээр манай одоо шатны их маструуд онлайн зэрэг одоо сайн санааны хамгийн тоглолт хийж байгаа. Тэгээ энэ одоо промо стор бичлэг явж байгаа. Та бүхэн болцоороо бас спортын салбарын хүмүүс байна одоо шеэрлээ дэмжиж өгөөрэй. За тэгээд одоо хаас нэг асуулт байна. Одоо ах нь одоо бүд ирэх болж байгаа үз. Гадаад харилцааны яамны хүмүүс байна. Хэдүүлээ одоо ахыгаа бас Америкаас их оронд нь одоо хурдан дүргээ авчрах дараагийн чартер нислэгт багтаах тал дээр бас бүгдээрээ бас дор бүрнээс танилцаараа сэтгэлийн дэмжлэг танд бүгд явуулсаж болж байна. За тэнд баярлалаа. За баярлалаа. За байткаас юм их үү? Отаахыг би Америкт байгаа Монголын спортын гадаад харилцаанд маш том үүрэг хариуцлагатай байгаа гэж би ойлгоод байгаа шүү дээ. Сайн байгаарай. Холбоо гүр тогтоож өгөөрэй. Түрүү би нэг цан холбооныхонд ганц юм хэлчихсэн. Би юу хэлээд байгаа юм гэхээр одоо бид бас өөр нэг зам зааж өгöd байгаа байхгүй юу? Шууд тухайн орны элчин сайдын яамтай хандхаас гадаад харилцааны яамд манай газрын ханддаг. Бид нар энэчнээс та нарын одоо алтан бичиг алтан хүсэлтийг аваад тухайн орн руу бид нар чиглэл явуулдаг байхгүй юу? Чиглэл явсан байхад бол тэд нар заавал нэг хариу өгөх хэрэгтэй. Чадна боломжтой боломжгүй ч гэдэг юм уу. Тэгэхээр заавал энэ сувг та нарт нээж өгч байгаа юм шүү. Энэ сувгийг зааж өгч байгаа юм шүү. Энийг ашиглаарай л гэж. Зүгээр дамжаач ээ. За Зориг Баатар хөнгө атлет Японы инженерийн гишүүн дарга. Чин тамир спортын дунд сургуулийн баярлалаа. За баярлалаа. Энэ чухал хэлцүүлэг 3 дахь явган ашиг бүгдтэй сайхан арга хэмжээ болж байна гэж бодож байна. Тэгээд би энэ спорттой холбоотой гадаад харилцааны асуудлыг 2 том төвшөнд ер нь ярьдаг болов уу гэж ойлгож байгаа. Нэг нь одоо Монгол улсын одоо гадаад харилцааны спортыг үүсгэх үүргийн асуудал. Нэг том өндөр төвшөнд яригдах ба. Нөгөөх нь бол спортын холбоотын гадаад харилцааны асуудал. Арай бас тусдаа наривчсан маягтай юм асуудал хэрэгжиж байгаа болов уу гэж. Тэгээд би өнөөдрийн ярианаас бол нэг 2 хэдэн асуудлыг ойлгож авлаа гэж бодож байна. Тэгээд зарим дээр ганц хэдгээс одоо ойлгосон зүйлээ хэлээ, зарим дээр миний санаач явж байгаа тийм. Тэгэхээр юун төрөө спортын холбоотой юм бол үндсэн өөрөөр ялангуяа спортын төлөвлөлтийн холбоотой үндсэн гадаад харилцааны гол үндсэн өргөлийн төв дэлхийн олимпийн наадмад баг тамирчтай холбооцох асуудал байгаа тийм. Энэ дээр манай улс бол энэ төвшөнд бол зарим спортын төлөвлөлөөр явж байгаа нь сайн явж байгаа. Нөгөөх нь түрүү отхон цагаа хэлж байгаа олон улсын спортын байгууллагууд олон улсын олимпийн хороонд өөрсдийн төлөвлөлийг ялангуяа удирдах тэгээд байгууллагад нь бид нар аль болох тэнд одоо оруулах, тэнд одоо сонгуулах асуудал маш чухал ашиг тогтцоо гэдэг нь спортын холбоос мэдж байгаа хаа гэж бодож байна. За нөгөөх нь энэ олон улсын олимпийн хороо спортын олон улсын холбоод гадаадын төрийн болон төрийн байгууллагуудын удирдах ажилтнуудыг Монголд айлчлуулах, за өөрсдөө айлчлах, гэрээ хэлцээ их асуудал их чухал юм уу гэж холбоотын гадаад харилцааны үйл ажиллагаа. За дараагийн нэг өөр нэг асуудал энэ олон улсын байгууллагууд төсөл тусламжийг авах асуудал чухал байгаа. Тэгээд энэ дээр бол манай хөнгө атлетикийн холбоо олон улсын хөнгө атлетикийн холбооноос төсөл хэрэгжүүлээд 2.1 тэрбум төгрөгийн өртгөхийн хөнгө атлетикийн орчин үеийн зам талбайг налаахад байгуулсан. Тэгээд энэ хүнд хэцүү ажил юм гэж зөвхөн Монголд энэ тусламж хөрөнгөний утгашуулах тэрийг одоо хүлээж авах юм хэцүү орчныг бас яралтай бүрдүүлэх асуудал холбоодод бас ажилламаар юм уу гэж ингэж бодож байгаа. За өөр нэг асуудал манай спортын холбоотын хөгжлийн төвшин ер нь зохион байгуулалт санхүү эдийн засгийн чадвар бол харилцаатай байгаа. Зарим нь дөнгөж төрж байгаа хүүхдэд аяттай байна, зарим нь хөлд орж байна, зарим нь хэлд орж байна, зарим нь 10 дугаар анги, 12 дугаар ангиад төгсөж байна, зарим нь ихтэй сургууль, зарим нь сансарт ниссэн байгаа. Тэгэхээр энэтэйгээ уялдуулаад бид нар заавал одоо ер нь бол энэ хил орчмын бүс нутгийн гадаад харилцааг хөгжүүлэх эдгээр одоо энэ мужуудын аймагуудыг хятад Орос руугаа ялангуяа энэ чиглэл рүү төлөхөд тулд ажиллавал бидэнд өгөөчтэй юм байна. Том орнууд руу том төв байгууллага руу хандаад бид нар зарим жижигэрч оруулахгүй асуулт гарна шүү дээ бид. Тэгэхээр энэ бас өөрийнхөө спортын хөгжлийг анхаарах бид нар энэ чиглэлээр бас бүс нутгийн харилцааг нэг онцгой анхаарч явбал зүгээр юм уу гэж боддог. За эцэст нь дөрөв хэлсэн энэ дайлан мэдээгээ тухайн бүрд нь явуул хурал зөвлөгөөнд нь очиж суугаад байхад ямар ч байсан бид бол бас юм болж авах юм боломжтой юм гэж. За нэг ийм асуудлыг ойлголоо гэж. За нөгөө төгөр энэ бид нар одоо бас нэгд уулзаад ярьж байгаа хувьд
цаг үеийн байдалтай холбоотой. Манай спортын холбоотой цаашдын хөгжилтэй холбоотой, үйл ажиллагаатай холбоотой бодиттой тийм прагматик асуудлуудыг бас ярьж явах нь зүйтэй юм. Энийгээ бид нар цааш нь холбогд байгууллагууд нь одоо өргөн байж шийдвэр гаргуулах, коронавирусын дараах бидний үйл ажиллагаа ямар хэмжээнд яаж тавигдчих, ямар эргэцэн орчин, ямар санхүү эдийн засгийн нөхцөлийг бид нар бүрдүүлэх шаардлагатайгаа ер нь тухайн бүрд нь хэлж явбал бас зүгээр юм уу гэж ингэж бас бодлоо. За тэгээ юун төрөй бид нар энд одоо энэ өчигдөр ихэд спортын сайд хэлж байна шүү дээ. Ямар ч сурагчдын дунд олимпиад уралдаан тэмцээн он дуустал байхгүй. Хүүхдүүд хичээлээ хий. Тэгээ боловсрлоо хоцрогдсон хичээлээ нөхөх гэж. Гэтэл спортын төрлөг холбоодоо тэмцээний зохион байгуулалт спортын төрлүүдийн маань энэ спортын холбоодуудын хувьд үнэхээр үндсэндээ бол тэмцээн уралдаангүй боллоо гэдэг чинь бэлтгэл сургалт хийхгүй гэсэн үг үү бид нар тийм энэ ч одоо. Тэгэхээр яах юм хүүхдүүдийг одоо хичээл сургалт хийхээр багш дасгалжуулагч ямар үндсэн ойлголттой болох ёстой байгаа одоо. Энэ дээр бас бид нар анхаарч ер нь бол за яг энэ сайд ч юм уу яам буудын төсвөө бодоод тэмцээн уралдаан хийх гэж бодож байж магадгүй. Төсөв нь хураагаад авцсан. Уралдаан тэмцээн улсын авраг бол улсаас төсөв гараад тэмцээн уралдаан байхгүй гэсэн өнцгөөс ямар тэмцээнгүй гэж хэлж байгаа. Гэтэл тэмцээн байхгүй бол сургалт дасгалжуулалт байхгүй гэсэн үг. Сургалт дасгалжуулалт байхгүй бол тэмцээн байхгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ дээр бид нар одоо анхаарч ер нь нэгдэж тодорхой хэмжээнд төлөвлөгөө гаргах, дээд яамнаас одоо албан ёсны бичиг тайлбарыг аваад өөрийнхөө багш дасгалжуулалтаа хэлэх хэрэгтэй байна. За энэ жил тэмцээнгүй гэж байна шүү. Улсын авраг албан ёс. Гэхдээ нэмжит тэмцээн, цомын тэмцээнүүд тодорхой төрлүүдээр тодорхой саруудад явагдах чигтэй байна гэдгийг хэлэх юм уу бид нар өөрсдөө урьдчилан төлөвлөгөө гаргаж ивэл яасан юм бэ гэсэн. Ийм бас ийм юмд анхаарч бүгдээ бас санаа оноогоо нэгтгэж яасан юм гэж тийм ээ. За нөгөө харилцааны гадаад харилцааныхаа талаар хэдүүлээ. Цаг жоохон бага байхгүй юу? Тэгээ таны ярианаас уучлаарай яриад басна. Таны ярианаас ямар ч хил орчмын бас гадаад харилцаагаа бид нар бол хөгжүүлэх ёстой гэдэг мессежийг төрүүлж отхон цагаан ахын хэлсэн би үлгэж авмаар байна л да. Отхон цагаан ах хэлсэн бид нар бүс нутгаагаа байнга харилцаа их удаан байх хэрэгтэй. Тэгээ нэмээд хил орчмын одоо өвгөр Монголын спорт их хөгжсөн байна. Эрхүү спорт хөгжсөн байна. Төсөв мөнгөж манайхаас одоо их болсон байна. Эрхүү хавийн гэдэг юм уу те. Өөр Новосибирск хүртэл. Тэгэхээр энийг бас хөгжүүлэх гэдэг санаа бас та төвшүүлж байна тийм ээ. Тэгээ би энэ цугласан дээр нь бид нар бас тийм ээ. Цаашдаа авч явж Монголын спортын хөгжилд хэрэгтэй зүйл нэгэд одоо цуглаж байгаа ярьж авч энийг бас авах нь зүйтэй юм гэсэн үгдээр энэ саналуудыг дуулж явж байгаа шүү болсон тийм ээ. Тэгээс одоо тодорхой сэдвүүд ямар нэгэн зөвлөж шийдвэр гарахгүйгээр бид нар ингээ яриад явах юм бол за ойлгох нь ойлгоод хэрэгжих нэг холбоо байна, хэрэгжихгүй боломжгүй холбоо зөндөө байна тийм. Энэ дээр бид ерөөсөө энэ бидний чи гол спортын төрлүүдийн холбоот чинь холбоод үйл ажиллагаа хөгжихэд залгамжлаа энэ олон асуудал чухал ашиглагддаг шүү дээ. Энийг бид нар энэ хөгжих цөөрийн юм цогцоор нь ингэж ярьж бас асуудлаа дээш нь доош нь тавихгүй бол зүгээр ингээ суугаад юм уу ийм зүйл ярьчаад өнгөргөө суугаад байдаг. Цаана чинь энэ коронавирустай холбоотой их олон зүйл өөрчлөгдөх спортын хөгжилд чухал шаардлагатай олон арга хэмжээнүүд бас зайлшгүй хийх хэрэгтэй болчиход байгаа гэж би энэ утгаар ярьж байгаа шүү тийм. Одоо жишээ нь энэ одоо зэрэг цолын асуудал байна. Энийг одоо бид нар ярихгүй хэн ярих юм тийм ээ? Энэ зэрэг цол Монголд ямар байгаа вэ? За уран тэмцээний тогтцоо ямар байгаа вэ? Энэ минийгээ бид нар ингэж цуглаж бөөнөрөө ингэж нэг цаг сууж байгаагийн хувьд энэ асуудлуудаа бас практикийн хувьд нь практикээр нь ярьж санал бодлоо шааш нь өгүүлээ гэсэн үг ярьж байгаа шүү дээ. За тэгээд зөвхөн яг энэ сэдвэрээ групп дээр яриад тааштай бас энэ таны хэлж байгаа санаа бид нар одоо энэ чинь зүгээр юм нэг үндэ сайхан ойлголтоо нэгтгэх зорилготойгоор уулзсан. Одоо таны ярьж байгаагаар бол зорилгоос нь жоохон шилжүүлэе гэж байна шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ групп дээр яриад одоо энэ таны хэлж байгаа санаачдыг тааштай яаж авч ирэх үгээд тэгээд дараа нь дахиж ийм төрлийн уулзалтыг хийх үү яах үү гэдгээ тусдаа ярилцъя гэсэн саналыг бол гаргаж байна. Тэрнээс бид нар ингээ яриад байвал өнөөдөр бол дуусахгүй гэж бодож байна та. Ярих сэдв маш их байгаа. Хэдүүлээ их сэдвэр бол энийг бас ярьсан. Өнөөдөр бол яг ингээд одоо ингээ сэдв яриад бид нар яг ингээд одоо чинь бид нар таны ярьдаг шиг юм санаачлаг гаргаад зарлагдсан бид нар ямар нэгэн хуулийн тариалагдаагүй зүгээр сайн туршлага солилцож одоо санал сэтгэлээ солилцож ойлголтоо нэгтгэх гэсэн одоо сайн дураараа цуглаж байгаа одоо субъект байгаа шүү дээ. Тэгэхээр цаашдаа хэдүүлээ групп дээр ярьж байгаа дараа нь ийм уулзалтыг нэг тусдаа зохион байгуулж өгөхөө зорилготой. Болж байна.
тантай бол яг 100% санал нийлж яг иймэрхүү арга хэмжээ бол авах хэрэгтэй. Юу гэвэл авах хэрэгтэй. За ойлголоо асуу тий. Санал байна. Саналыг. Тэгээд дараа нь хэдүүлээ групп дээр ярьж байгаа яг одоо энэ бусад юмнуудаа яриад өнөөдөртөө бол хэдүүлээ гадаад харилцаа ярьдгаараа яриад дуусгах. Тэгээд танаас бол ямар ч байсан тэр бүс орчмоос салж болохгүй гэдэг энэ отхон цагаах тантай санал бол нэг байна. Бид нар одоо нүгэ авчихгүй Монгол нүгэ авчихгүй учраас бол Орос, Хятад гэдэг энэ хоёр том улсын хажууд байгаа учраас тэгээд энэ зүүн Аз гэдэг маш том бүс байгаа. 3 жилээс дараад болж байна. Энэ бүсийг яаж ашиглах вэ гэдэг дээр бид нар бодох хэрэгтэй. Бид нарт бас гашуун сургамж байгаа 2010 онд байна. Манай хөл өмгийн холбоо зүүн Азийн бүсээсээ зөрж олон улсын FIFA-гийн бодлогод оролцсноос бид нар 4 жилээр өдөө бандуулж исэн. Одоо зүүн Азийн хөл өмгийн холбооноос хавцаа таслах хүртэл арга хэмжээ авч ирсэн. Тэгэхээр бид нар бас энд бол их эмзэг хандах хэрэгтэй гэж бодож байна. За одоо нэг хүн авчин Отгонбаатар сэтгүүлч надрал байн хичээд яг одоо авчаад тэгээд жинхнээсээ хаяа. За Отгонбаатар оройн авахын оройн. За та маш тавчхан яг уу. Маш тавчхан ярэ. За би энэ нэг санал бас одоо санал гаргаж байгаамаа. Ер нь манай энэ спорт холбоод гадаад харилцаан дээр ингээд ажиллах хүмүүс зөвхөн тэгээд одоо нэг бараг л мөнгө гуйх хэмжээнд л ажиллаад байгаа гэж одоо сая бол бүгд ярьлаа. Энэ болохоор миний бодож байгаа бодол бол энийг бас өөрөөр спорт Монголч хөгжүүлэх тал дээр гадаадын холбоо том холбоодоос дэмжлэг авах боломжууд бол зөндөө бас харагддаг. За жишээ нь бол мэдээж спорт кооптэйг авчирдаг. За зообо одоо ректаторх мэдчихэж байгаа. Энд нэг анх одоо Сергей Бубка гэхэд тэрийг шүү сурталчлаа том ивент болох боломжтой байсан. Энэ дээр бас баг зэрэг дутуу ажилласан гэж харж байгаа. Би тухайн үед ганц нэвтрүүлэг ганцаар нийлцэлтэй өнгөрч байсан. За тэгээд өшөө спортын холбоодоос төв холбоодоос спортоор сурталчлах видео материал авчираад энэ манай телевиз энэ сайтуудаар цацаад байгаас зөндөө боломжууд харагдаж байна. За тэгээд олимпийн хорооны үед бол олимпийн агуулгын архив байдаг. Энэ дээр бас энийг бас ашиглаад гуйгаад энэ бол бүх юм мэдээж үн төлбөр үнэтэй. Гэхдээ холбоод нь гуйвал одоо бүх юм бас болдгийг одоо маань анх 2006 оны дэлхийн аварга авахд бас манай хөлбөмбөгийн холбоо бас оролцож хуулцж байж бид нар бас тухайн үедээ хямдхан үнээр авч ирсэн. Тэр бас телевизүүд хоорондоо үн хөөрөж өршөлтгүй байсан. Гэхдээ анх холбоо одоо холбоо бас тус болж ирсэн. За бас дараа нь бид нар бас туршилт хийгээд бас нэг биатлоны дэлхийн цомыг дамжуулж байсан. Энд бас холбоо хувь нэмрээ оруулж байсан. Биатлоны холбоо нарын эдгээр энэ дээр ажиллаад бид нар бас бүтэн удирдлагыг авч дамжуулж чадаагүй. Энэ дээр бас ажиллаад байвал юм яасан бэ? Спортын холбоодоо энэ саналаа баярлалаа. Түрүүчийн нөгөө нэг отоогийн хэлдэг холбооныхоо тайлбарыг байнга явуулж явах, мэдээгээ байнга явуулж явах гэдэг дээр та нарыг бас ашиглаж болно үстэй. Та нар гоё продакшн хийгээд. Тэгэлгүй яг бидний дээр бүгд нээлттэй. Тэгэхээр хоёр талтай юм байна штэ хүмүүсээ. Холбооныхоо хараарай. Тийм зөвхөн гаднаас мөнгө биш бид нар бас улс орондоо спортоор сурталчлаач гэдэг үүднээс бас холбоод юм авч ивэл бас зүгээр байна. За баярлалаа бүгдээрээ. За ингээд өнөөдөр хаяа ирж ярьсан хүмүүс маш их баярлалаа. Маш их одоо сэдв орхигдууллаа. Ярих хэрэгтэй маш их үлдээлээ. Цаашдаа бас ярих юм их байх. Гэхдээ бид нар ингээд байнгын холбоотой байх юм чинь холбогдох боломжтой үед байна. Бүгдээ гэр гэртэй байна. Тэгэхээр нэгнээс асуух юм а чөлөөт асуух нээлттэй шүү. За энэ бичлэг бас YouTube дээр тавигдана. Тэгээ дараагийн юмнууд бол бид нар ингээ хамтраад бас гадаад харилцаагаа хөгжүүлэх талаар олон ажил нэг үнээсээ суралцаад хийх боломжтой болох хаа гэж бодож байна. Тэгээ өнөөдөр хүрэлцэн ирсэн Баяр Магнаа захирал, Отгон цагаан дарга, Золж агал ерөнхийлөгч үнэн бүрэн захиралтай бүгдэнд нь баярлалаа. Асуух байвал бид нэр зөндөө асуун шүү. Дараагийн баярлалаа. За бүгдэнд баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За сайхан. За хин гарч ийн хосоо хилээд байгаараа. За
Гарсан уусаа муулаад эхэлье. Отаах вэ нөө? Отаах унтаад гсэн биш дээ. Атаа хөвдөө 4-өөс болчихоо. Нэр 4 болж байгаа юм биш үү? Ээж хосоод отаах нэг наашаа ирэх гээд байгаа. Тэгээд бас отаах өөрөө бол ерөнхийдөө дажгүй байна уу? Янз бүрийн юм дэвлэг тусалцаа юу байгаа бол Айста мэдгүй л гайгүй л ах шиг шүү. Гайгүй ах шиг баг тий. Би уг нь асууя гэж бодсон. Бусдаар бүгдээрээ ингээд Facebook дээрээ тавиад байгаа юм шүү. Тэгээд Facebook-ээс нь зүйл аваад. Сэмавын сэм мэдээгээд аваад ирлээ. За тэгвэл би өөрөөс нь асууя. За бүгдээрээ баярлалаа хамраарай. Team has been ranked top 16 out of 45 countries of its number of medals.